Номер 3. Ура! За. Тэндээс нэг тоод ш. За, 1 2 3. Бра. За, Бра бото подкастын маань season 1-ийн 3 дахь дугаар эхлэхэд бэлэн болсон байна. За, өнөөдрийн дугаараар Scas MC клубын full member төвшөөг нь оролцож байна. За, хүрэлцэн ирж урилгыг хүлээн авсанд минь маш их баярлалаа. За баярлалаа. Та бүхэнд бас энэ сайхан подкаст хийж байгаа те. Яг нэг дутагдж байгаа юм дээр гоё хатгаж өгж байгаа та бүхэнд маш их баярлалаа. Тэгээд бас зочноор хүрэлцэн ирсэн явдалтай бол маш таатай байна. Бүгдээр за өнөөдрийн үргээ. Ямафа. За шаарцгаая. Хийгнийгээ шаарах гэдэг. Дугаар дээр маань бас хамтран ажиллаж байгаа Chicano Vibe дэлгүүр дээр бид нар нэвтрүүлгээ эхэлж байна. За дэлгүүрээ маань хаяг гэвэл Суйсын зүүн талд байрлах Метро Молл дэлгүүрийн замын чанх урталд Jam Castle гэдэг дэлгүүрийн 5 давхарт байршиж байгаа. Та бүхэн хүрэлцэн ирээрэй. За сонин сайхан юу байна? Тэгээд одоо тэгээ урлагийн бүтээлч шиг л одоо ажил үйлсээ хийгээл явж байна. Нөгөө уусаа мото соёл хөгжүүлэлтийн төлөө агнаасаа яваад эхэлсэн бол тэрнийхээ төлөө юм хийгээл гэж одоо энэ хаалтын үйл ажиллагааг одоо Amazon-ы зүгээс ч гэдэг юм уу те. Яаж хийх вэ гэдэг талаар бас юм бодоол гэж. Би нөгөө өөрөө болохоор харьяалагдаг клуб маань Scas клуб. Яг харахгүй анхны үүсгэн байгуулсан үнцэн 12 гишүүдийн нэг. Тэгээд өнөөдөр бас та бүхний урилгын орны чийсэнд бол туйлах баяртай шүү. Тэгээд яг одоо ингэмээр байна одоо. Scas-ийнхаа одоо клубийнхаа талаар өнцгөөс ярих уу? За эсвэл нэг Amazon гэдэг Yamaha гэдэг өнцгөөс ярих уу гэдэг. Айгуу. Хэцүү байна. MC гэдэг талаас ерөнхийдөө жоохон түлхүү бас яри асуулт асууя гэж бодож байгаа. За тэгээд давхар Amazon-ы төвшөө гэдгээр бас хүн болгон мэдж байгаа тийм ээ. Бас алдарт лайв ч болсон байл шүү дээ. Удаж байгаа тийм. Мөнх эрдэнэ анаас 2 тавьж байгаа юм шиг жигсаалт байна. Тэгээд ороод гараад ер нь явна да. Ороод гараад яв. Ер нь бол би клубийнхаа full member тийм болохоор бас яг клубын одоо юу гэдэг та нар ч гэсэн бүгдээрээ хар гэр клуб тийм ээ. Одоо Iron Riders гэх клубын төлөөлөгч нар тэгээд яг одоо клубын одоо бодлоготлууд чиглэсэн ч гэдэг юм уу. Тэмхүү зүйлээр найз нь яриа өгч болж чадахгүй. Харин яг энэ мотоциклийг хөгжилж гэдэг юм уу те. Нийт одоо массыг хамарсан зүйл дээр бол хамаагүй буу халъя туслах судлаач тий. Бодлогынхаа талаар бол ярихгүй. Тэрийг одоо дараагийн зочдоор одоо манай томчууд маань гэдэг юм уу тий. Одоо манай Йокуд маань гэдэг юм уу офицерууд маань яхан бол тэд нарээс маань сайхан асууж бас болмоо. Би болохоор яг хуу Scas клубыг яг анхудаа бол үүсгэн байгуулсан үнэн. Тэгээд цугтаа одоо хүртэл ингээ клубтэй ингээ харьяалагдаа клубийнхаа үйл ажиллагаанд ингээ оролцоод явж байгаа. Миний одоо яг хийж байгаа зүйл Amazon гэдэг тийм нэг бас нэг айгүй том community үүсгэлээ шүү дээ. Ерөнхийдөө сүүлийн 9 жилийн хугацаанд яг энэ талаас гэдэг ч юм уу тийм нийт мотоциклчд гэдэг юм уу тийм одоо яг тэр талаас нь яриад явбал илүү зүгээр байна. За ойрхон хүсэл тавьсан шүү. Тэгэхээр Шууд илүү өөр өгч байгаа тийм. Нэг өмнөх дугаараад энэ бас үтсэн бас нэлээд шаарч илээ. Тэгэхээр клубын талаар бас миний бас мэдгүй асуудлууд бас мэдгүй зүйлүүд бас байгаа. За гайгүй хоо нэг асуултууд бүр амар тийм хүндрээд гүн сэдвүүрөө ороод хувийн амьдрал руу нэг байдаг тийм. Клубын юу байхгүй. Нөгөө өнгөцгөө яг ингээд энэ чинь подкаст маань нийт яг мотоциклч гэж үзэхээс гадна нөгөө мотоциклч анх удаа сонирхож байгаа. Тэгээ мотоцикл гэдэг зүйлд бас танилцах гад явж байгаа хэдэн хүмүүс хэсэг бүлэгөөдөө тийм хүмүүс зориулсан байдлаар мэдээлэх тэрхүү байдлаар явж. Тэгэхээр клубын бүр ингээд татаад уур амьсгал өнөчгүй. Ер нь яг зүгээр мотоциклийн клуб ер нь ямар зочтой байдгийг л гэдэг талаас нь бас тэр сэдвүүдийг хөндөж ярина. Айлтгүй. За манай төвшөө маань ер нь аль аймгийнхаа ер нь зөв Би чинь Сэлэнг аймгийн 100 аравт гаралтай. нэг нутдаг юм байна. 100 арагийн гал үсэлтэй. Оо за. Тий. Анх нь мотоциклд хизээс дурсан. За дурлсан мөч гэх юм бол би чинь Бээжинд оюутан байсан. Оюутан байх үед л ерөөсөө яг дурлсан. Яг тэнцээ нэг 2 дугуйтыг хэрэглээ гэдгийг харсан. Тэнгуутаа яг бүр хүчтэй нөлөөсөн гэхээр яг бид нэг тухайд оюутан байж хахад яг тухайд нэг юм солонгос оюутнууд айгүйх тийм скутерүүдийг одоо нэг доогуур нэг неон гэрэл тавиал те амар гой бод тавьж гэдэг. Яг тэгж тоноглдог байсан байхгүй. Яг тэрийг харчаал би чинь тухайд яг хэлний бэлтгэлд тун сургуулийн хэлний бэлтгэлд байж байгаа.
За ер нь дунд сургуулиас тэр сургуулийн ареноос гарах юм бол их сургууль руу орно төлөвлөгөөнд тийм байсан. Их сургууль руу орохдоо яаж хийж байгаа тийм скутер авъя те мофит авъя гэдэг. Тэгэл төлөвлөл тэгэл ойтон болол би яг хэлдэг байсан байхгүй нэг дотор харин байж хад бид нар чинь нэг юм төмөр яг юм хашаант байдаг байхгүй ерөөс сургуулийн арен тэрнээсээ амралтын өдрүүдээр л гардаг. Тэгвэл би яг явахтаа хэлжсэн. Явахтаа ч бидний нэг 50-ны цаг хойно өгдөг. 50-таа л нээс нартай ярьдаг байхгүй. За би иргэжил гэхэд юу хагаад энэ сургуулиас ингээ гараад их сургуульд орчоод яг энэ төмөр хашааны цаана мофиттойгоо унжингуудаа та нар наанаас сураад л байна. Ажиг бас те торны гадна бас гоё амьдэрж штэ гэж хэлж явна гэх. Тэгээ яг иргэжил нь яг их сургуульд ороод тэгэл яг тэрийг биелэлээ бол хийсэн л те. Би мофит авчил ерөөсөл хамгийн түрүүнд за нөгөө нэг торон дотор байгаа хэдэн нөхдүүд тэрэ очиод яг нөгөө хэлээ даа гэх. Тэгээд юу яг эхлэлийн цэг бол яг тийм. Яг нэг хэрэглээ талаас нь тий хоёр дугуйс. Тэрнээс Монголд байж байгаа хугацаанд ч гэх юм уу ерөөсөө юу яаж байгаагүй. Тэгтээ нэг юм байдаг юм байна. Маань нэгнээс тухайн үед чинь айгүй том тийм одоо манайхнаар ярьж байгаа Max scooter шүү дээ. Одоо 500cc-тэй 600cc-тэй. Яг тийм Max scooter-ыг манай найз ундаг байсан. Тэгээ намайг сундлаад маа найз биш манай өөр найз унаад намайг сундлаа явжсэн чинь яг тэр үед амар гойсоо. Тэр чин бараг л айгүй том тэгээ доогуур нь яон гэрэл мэрэлтэй. Энэ сансар мансараар чи ингээл амар давхиж байгаа л саагц явж байгаа шүү дээ. Хэдэн он бай? Тэр чин бараг 2009 вэ нүү? 7 вэ нүү? 7 он баха. Тэгээ явж явах чинь яг ахтанд харчдаг. Шүүц гэж байгаа юм мэдгүй. Яасан эсэгч на дүүгээ моцирх хурдаа авч тавь гэж авдаг. Авхандаа нэг өөрсдөө амар саагц явж ирсэн чи. Тэгээ нэг ахтан баригдаад. Ер нь тэндээс эхэлсэн юм байна. Зөв. За тэгж явж байгаа скас гэдэг ер нь анхнаасаа скас гэж нэр өгсөн юм шууд. Энэ чинь яривал их гой түүх болсон юм. Яг тэр түүхээ ярилцаач. Яаж одоо энэ үүссэн түүх гэсэн үүссэн байгуулагдсан. 12-1 гэж явж байгаа шүү дээ. Үүссэн байгуулагдаж явах жил чинь тухайн чинь 2014 билүү 15. 14 вэ 15 ч лөө. Яг ингээд тухайн чинь Монголд шүү дээ яг үйл ажиллагаа явуулдаг. Орон нутгад явуулдаг байсан. Одоо Эрдэнэ томогшил клуб маань байсан. Хэдийний байсан. За Red Falcons, Mongolian Choppers. За эдгээр маань байсан. Тэгээ яг юу үнэн л үнэн шүү дээ тийм үү. Тэгээ тухайн үед чинь яг бид нар яг хэсэг бүлэг залуучууд байсан. Одоо яг манай үндсэн 12 гэдэг байгаа гişүүд байна. Бүгдээрээ л ерөөсөө бид нар тухайд ингэжсэн байхгүй. Яг ингээл Choppers нэг юм ах нарын клуб тийм ээ. За тэнгуутаа Red Falcons гэдэг юм клуб. Тэд нар чинь анх бол Mongolian Choppers Baratruk-ууд ийм гурвалж юм ногоон өнгөтэй юм логотой байсан шүү дээ. Одоо Red Falcons, Mongolian Choppers гэдэг чинь. Тэгээ сүүлд нь яг Red Falcons-ыг нэгтлэр нордог, Mongolian Choppers-ыг нэгтлээ хоёр талтай юм яг хоёр клан байсан байхгүй. Тэгээд тухайд үгүй бас л дахиад нэг ярих юм бол дахиад нэг сонирхолтой түүх болчиход. Би анх нөгөө мотоцикл авчихсан. Ерөөсөө нэг явдаггүй, байнгын засуулдаг. Тэгээд тэр утгаарч тэр яг амбаах маань хайласт гараажтайсэн. Би тэгээ амбаахтай илүү маш ойрхон байсан. Тэгээ би чи яг тухайн үед чинь дэлгүүрээ анх нөгөө онлайн шоп гэдэг зарчмаар нээсэн байсан. Тэгээ ерөөхдөө хэрэглэгчдийнхаа захиалга ер нь хамгийн анхны л тэр өндөр өрөөл тэр урт тороос мороос гэж оруулж ирж байлаа шүү дээ. Нийт ихсэн. Энэ нэрээр явж байсан. Amazon гэж. Amazon гэдэг нэрийг өгөөчгүй байсан. Зүгээр амар урт нэр өгчээсэн байхгүй. Мотоцикл тоноглоос сэлбүчл бүр ингээд үргэлжлсэн үгийн зохиол шиг. Тэгээд би болохоор Falcons ах нартай илүү ойрхон байдаг. Тэнгуутаа энэ чи 12 гишүүн байгаа шүү дээ. Тухайд бид чи юугаач мэдгүй яг нэг юм хүүхдүүд те яах вэ хүү ах нар амар гой амар лаглаг мацэлкүүд унаад тэгээ бид нар бас нэг хөөрхөн бас боломжойгоо тэгэл тухайн ч нэг Virago 600 те Steed 400 Dragstar Shadow ерөөсөө л иймэрхүү мацэлкүүд байсан. Тэгээ бид нар чи ингээд явж байгаад хоорондоо ярилцдаг. За хэдлээ яах вэ? Red Falcons дөрөх үү? Choppers дөрөх үү? Тэнгуутаа нөгөө 12 гişүүд чинь яг ингээд хуваагддаг хөөх. За ингээд нэг хэсэг нийшээ ор, нэг хэсэг нийшээ ор. Анхнаасаа уулзчихсан, саналаа хэлжсэн ингээд ийгээд. Тэгээд уулзч ангуудаа бид нар одоо яг нарны гүрийн чит нэг тийм паб гэдэг юм аа. Тэнцээ сууж байгаад манай ихэс штэ. Манай президент байсан. Байсан тий. Ихэс юу н яагаад бид нар энэ хоёр клуб руу орох ёстой гэж.
Хэдүүлээ өөрсдөө хусчлт өнөөдөр бидэд мацилгүй нэ байна. 12 мацилгүй байна. Тийм шүү дээ 12 мацилгүй байна. Тэгээд хэдүүлээ юу аа? Өөрсдөө л нийлчилдэ. Яад гэнэ түүхийг эхлүүлээ л та залуучууд ийм ч тгийгээ. Бөөнөр нэгжсэн. Тухайн үед бас те бид хоорондоо хэлж чаа. Тэгээд дараагийн хурал нь болохоор манай vice president одоо хин цогонах. Цогонахын гараж forward дээр бид яг 12 гишүүнгээс сууж хуралдчихсан. За одоо ямар нэрээ өгөх вэ гэл. Бас л гариг нэр орж ирсэн. Ладаа ч нөр амар уусан нөр нэр чухал. Тийм нэр чухал тийм тэнгуут чи мөхөрсүүлэх юм чи. Тийм. Нөө гадныхад бид нар нөө гадныхыг л судалж байгаа шүү дээ. Судлаа гот амар викинг дээр амар сүртэй нэртэй. Тэнгуут бас тэнцээ чинь 12 хүний үзэл санаа гэдэг чинь шал өөр шүү дээ. Тэнцээ одоо би юугдэг чи одоо тийм нөө юу яа. Айхтар тий дайчин байчин тийм гоё нэрмэр өгье. Зөндөө санаанууд байсан тий чи бараг дайчин майчин тий бараг амар нэр одоо тэгэл бас л эрхэс өш юу вэ? Ёсо бэлэгдэл нь гавл юм чинь. 5 метрхүү дээр туршиглээд гавл яач. Сонсох байгаа хөөхгүй. Өнөрлөх. Одоо тий хүний 5 метр байдаг шүү дээ. Энэ 5 метрхүүгээ 5 гавл болгочих. Тэгэл хийж. Тэнгууд бүгдээрээ окей гэд тэгээд скас бол үүсчихсэн. Яг анхны 12 гишүүнтэй тэгээд гоё нэр яг миний зүгээр ясны нэр шудраг хэлэхэд яг клубтээс ажиллахад скас нэр лого надад амар таалагддаг байхгүй. Ямар гоё юм бэ? Юу вэ? Одоо хэдүүлээ чинь логогоо ингээд хатгалаар хийлгэж байгаа шүү дээ. Яг нэг газар хэдүүлээ бас логогоо хийлгдэг юм байна. Тэгээд тэнд очиод танаа логог би яг ойроос харчихсан баг бариад. Тэгэхэд бас хийц юм үг нь хараад бас амар мэдрэмжтэй бүр анханасаа энийг бүр айгуугаа зүв сэдэж хийсэн байна да гэж харчихсан. За би надад нэг асуулт байна. За энийг ерөн л дийлэх хүмүүс ер нь мэддэг юм байл. Танаа үсүн байгуулах цаа одоо ингээд 12 хүн байгаа шүү дээ. Та 12 ер нь бүгд энэ ардын урлагийн бүжигтэй энэ холбоотой байсан уу? Эсвэл хэдэн хүн энэ яг энэ ардын урлагтай одоо урлагтай холбоотой байсан? Нөө бас явжсэн үү? Энэ бол уус асуух ёстой л баг. Энэ бол найзуудыг алдаршуулж байгаа юм. Би бол найзуудаараа бахархаж байна. Тэ? Манайд яг улсын драмын эзний бүжгийн театртай холбоотой маш олон улсууд байдаг. За одоо нэг сая 12 гэсэн шүү дээ. Эний ч баг тална. За. Тийм байхгүй. Манай Скас клубын гол онцлогуудын нэг нь бол урлагтай маш ойрхон улсууд. Урлагийн мэдрэмж сэтгэхүй айгүй өндөр улсууд. Өнөөдөр их замаар нэгтэй бас тий. Ямар яаж явж байгаа тий. Манай ч одоо яг олонний танил артист тий уран бүтээлч энэ одоо наадмын одоо зохион байгуулалтыг ажилладаг энэ тэнд бас Монголын сор болсон бүтээлүүдийг найруулдаг хөгжмийн тэгэлдэг ийм мундаг залуучууд бол маш их байдаг. Тэгэл ер нь бол ингэдэг штэ. Энэ бол зүгээр яг ванис хоорондын яриа шээ заа. Тэгээд Скаст хамгийн олон урт төстэй залуучууд байдаг заа. Тэгээд хоёрдугаар Скаст хамгийн олон халзан үсээд. Тэр үнэ. Урлаг соёлтой бол манай клуб бол зайшгүй холбоотой. За хамгийн анх мопед амжилаа гэдэг тий. За тэгээд Монголдо ирээд за крузер төрөл рүү орсон байна. За яг тэр анхны крузер төрлөө унаад за клуб байгуулад 12 удаа саярлаа тий. Тэр ингээ мэдрэмж ямар байсан бэ? Ингээ бөөнөр яг клуб өөрсдөө скалсыг байгуулсан. Тэр мэдрэмжээ хэлээч. Ямар гоё мэдрэмж огшч. Тэгээд Red Balkans Mongolian Choppers ахнараа хойноос ингээд явах шинээр өөр клуб нэг зам дээр нэгдээд тэгэхэд ямар байсан бэ? Сэтгэл огшч шít. Бас огшчоо л хэлгүү те. Огшин л та. Тэ. Мэдрэмжээ гоё яаж. Тэр мэдрэмж юу л та. Уусаа бид нар анх клубын үүсгэн болтой өнгө сэдвүүдээ хэллээ шүү дээ. Одоо ингээд ах нарыг хараад хоёр авагдах гавж хонгот өөрсдийнхөө нэр лого өмсгөлтэй ингээд гараад тэр бол угаасаа үгээр хэлж өвөлдөр үзүүлэх аргагүй. Тийм л яруу мэдэрч үнхээр гоё. Анх чинь тэгэл одоо тоороос асууя заяа. Гэтэ тоор бол нэлээд хожуу орж ирсэн тийм. Бидний орж ирж байхад яг одоо нэг надаа одоо урлагийн шүүгэн хадгалаас нэг юм байдаг байхгүй одоо тэрний хадлаар. Ерөөсөө бидний чинь сэтгхүүнд одоо ингээд биднийг нийгэм биднийг яаж хардаг яг бидний сэтгэхүй тийм байсангүй. Ямар сэтгэхүй вэ гэхээр нэг юм чоппер амхандаа одоо энийг крузер гэдгийг мэдхгүй крузер чоппер бобер те эдрийг винтэж олд скул гэдэг ялгааг мэдхгүй зүгээр л чоппер гэдэг ерөнхийдөө
төсөөлттэй. Дунгууд нөө кино минон дээр одоо Марк Байра, Харли Дэвидсон ч гэх юм уу те нөө янз бүрийн гадны нөө ганг клубүүд мөн тийм хөл төсөөлттэй. Дунгууд л чил яг Монголын анхны одоо талын салхит ингээл оролцол харж байгаа ч ах нар чи амар гоё. Яг нөө хүсчихсэн мөрөөдчихсэн мэдрэмжин дээр ах нар байгаа байхгүй. Одоо багтаа бид нар чи байж байгаа за нэг 10 дугаар ангийнхаа ахыг харчаад энэ ах шиг л болно даа гэж боддог ш. Яг л тийм байхгүй. Дунгуудаа миний ах дүржсэн сэтгэл бол за ер нь бол мотоцикл унах юм бол энэ төрөл рүү орох юм бол нэгдүгээр тийм гоё ковбой гуталтай байх юм байна. За тэгээд энэ нэг ийм хитэн гинжин тоногтой байх юм байна. За зепо байх хэрэгтэй юм байна. За бүр болдог бол индиан сүхчээ гэх юм уу те. Ингээд өөрөөгөө хувцас ингэнгүүтээ дотор нэгээд амар сүхэх те. Ийм хөл болох юм байна гэд бодчоод тэгээ яг өөрөө дотор орно штэ. Анхандаа өөрийнхөө хүмүүс бодлыг илүүлж хэлдэг юм лээ. За би одоо нэгдүгээрт ковбой гутал авах хэрэгтэй юм байна. За тэгээд нэг юм баахан гинж юмчтэй. Гэтэ гоё л доо. Одоо яг энийг бол тухайн үед бол гоё байсан. Стил болгоо хөгжүүлээд энийг яг өөртөө нутгшуулаад өөрсдөө брэнд өөрийнхөө нэг илэрхийлэх маяг болсон. өнцгөө бол тодорхойлж заах нар байгаа шүү дээ. Тэгвэл бид нар бол чадаагүй байхгүй. Бид нар ч яг би өөр дөр ирээд байгаа шүү. Тэгэнгүүт яадаг вэ гэсэн чинь би 3 жилийн өмнө балконоо цэвэрлждэг байхгүй. Эхнэртэйгээ балконоо цэвэрлжсэн чинь нэг цаа нэг юм бүрээд гутал явж. Бүрээд тийм болохоор яг хоншоор нэгэд цаны энэ уртлах шиг ингээд дээшээ босоод ирсэн. Тэр ковбой гутлыг чинь дээштэй удаан өмсөхгүй болохоор ингээд хоншоор ингээд ээжигээр хатаад идэх. Тэгээ би чинь нэг миний хөлний хослогч болохоор юм айгүй юм палбар хөлтэй байхгүй. Тэнгуут одоо та нар анзаард яг ингээд гой ковбой гутал өмсдөг ах нар байдаг шүү дээ. Одоо яг брэнд болгоцсон усуд гэх юм бол манай сүхэ ах байна. Чопс сүхэ ах байна. Тэнгуут хүннүүгийн одоо инхэ ах байна. Хүннүү интернэшнл одоо болтка ах байна. Тэнгуут тэдний ингээд би хөлийн готлор хардаг байхгүй. Тэнгуут одоо миний ковбой гутал болохоор ингээд тэр чинь загварны юм урагшаага юм шүү дээ. Тэнгуут ингээд энэ чинь нэг ирэх орооны ч юм нэг юм хомбор юм гарцсан те. Нэг юм илүү нэг юм гарцсан байдаг. Тэнгуут ах нартай ингээл энэ тэнд ингээл таарал уулзтай готлор надах. Тэнгуут ах нар тийм байдаг. Тэгэл би сүлд боочих энэ өмсөөр яж байгаад энэ хөл нь яг гутал шиг жохол бүртээ оцтой юм. Яагаад минийх юм сонио ингээд энэ ч нэг бөмбөж гаргаж байгаа хойшоод ингээд болоод гол шиг ингээд гараад ирчихээ тэгээд тэгээд тэр болгоно нөх хүсчихсэн мэдрэмжээ авах лээ. Тэр зүйлийг альтернатив шүү дээ. Маш гоё тийм яруу мэдрэмж. Ерөөс яг нөх хүсчихсэн юм ийм яваад байгаа байхгүй. Одоо ч гэсэн би бас яг өөрхөгөө хүсэл мөрөөдлөөрөө л тэгэл чигүүрлэхтэй л ингээл юм. Тэр чиний асуусан асуулт бол үнхээр гоё байлаа. Тэгээд тэр бол яг нэг хүссэн мэдрэмжээ эргээд авж байгаа. Авсныхаа дараа тэр хүслээ бүр илүү яаж хөгжүүлж болохгүй те. Тэгээд ингээд маш олон зүйлийг бас худалдаа авалт хийдэг юм лээ. За нэг зэп авах хэрэгтэй юм байна. Эм авах хэрэгтэй юм байна. Тэгээд нэг ээж аав маа одоо найз нөхөд ингээд гадаад модод явуулсан бол аль болох юм гавалтай юм үзүүлээ те. За нэг юм гавалтай юм байна. Миний хөө яг энэ чиний сонирхол байна тэр. Ах түнээр хамаад цаад тийм болчдөг те. Яг тийм болчихсон. Уусаал явчих. Тэр тэгээд одоо ер нь би ч анх одоо яг мотоцикл анх сонирхсан чи зүгээр агаас бэжиг рүү гэрээсээ дэ гараад ажил руугаа зүгээр төвчрөхгүй үе сайхан явах зорилготой байсан. Гэхдээ нөө мотоцикл гэдэг зүйл багасаа сонирхсан байсан. Тэгэл мотоцикл аваад тэ ингээд зүгээр гоё явчих юм байна гэж бодсохгүй юм байл шүү дээ. Яг одоо хэлдэг чи тэ зепор дагалт одоо ингээд энэ бүх одоо кангараны баанда бүх юм чи ингээд өөрөө дагалдаал тэ. Бүр ингээд яг ингээд нөө мотоцикл руу нефт ингээд уусаад хоббироод ингээд орхлоо тэр бүх зүйлүүд чи өөрөө байж ич тэр имижийг бүрдүүлж чаддаг тэ. Тэр бүх зүйлүүд одоо ч гэсэн тэгэл би ч гэсэн нуул хэлэхэд ингээл сэрч хийдэж тал. Яавал ахаад стил ахаад гоё болгож болох уу гээл бас хайг л байхгүй. Тэнгуут та нар амар гоё юм хийсэн. Яг энэ Chicano vibe тий. Тийм Chicano vibe гэдэг Монгол шуулах гад манайц илгээл орж ирж байна. Одоо манай Chicano vibe-гоос тэгэл одоо их л том өөрхт ажлыг л одоо хүлээж авлаа. Тийм шүү дээ. Энийг ямар ч Монголд гоё нутгшуулаад нийт мотоциклчтай бас аюу гоё чанартай зүйлсийг бас хүрхийг хичээнэ. Дажуур нь тий манай Chicano vibe дэлгүүрээр орж гараарай. Бүх зүйлүүд өмсч үзээрэй. Нийт мотоциклчтай бас гоё илүү гоё хямдрал үзүүлж чаднаа. Тэрийг бол хэлэхэд хэрэгтэй.
Тэр чинь нэг одоо ингээд нэг юмнуудаа ингээд судалж эхэлж байгангууд за нэгдүгээр хэдлээ мацелтын талаар ярилцъя тий. Тэнгууд хүн нэг төрлөө хайдаг штэ. За би А цэгээс Б цэгийн хооронд явахын тулд надад курсер английн мацеглихгүй надад миний хэрэглээнд бол мопед авах болно ч гэдэг юм уу тий. Тэнгууд миний ажил үргийн онцлог би офс ажилтай хүн өдөр тутамдаа бижекс юм өмсдөг тий. Тэнгууд илүү нөр ретро тал руугаа явдаг ч юм уу тий. За тэнгууд би урлын хүн сквот би урлаач артист хүн те одоо ямарваа нэгэн алт мөнгөний дархан ч юм уу те ерөнхийдөө урлаглаг зүйл оюуны бүтээл хийдэг хүн тэнгуут миний яг энэ үнцүүд ямар мэцэл цохрох вэ гэдэг ингээд өөрийгөө ингээд төрлөөдөө олж байгаа шүү дээ тэнгуут яг одоо нэг юм сая Chicana White гэж янгууд яг стил нь бас гарч ирдэг байхгүй яг мотоциклтайгаа адилхан ингээд дагаад стил би ч нь бол ерөнхийдөө бас олон жил халдсан явлаа шүү дээ тэгэл ингээд одоо яг миний одоо энэ байгаа өсч ерөнхийдөө бол сексицэн төвшөнд явж байгаа байхгүй тэгээ ерөнхийдөө юм хаалцсан. Тэнгуут надаа ямар зөх стил вэ те. Тэнгуут Монголд яаж гой өнгөлөг оруулж ирэх вэ гээл. Тэнгуут юм те нэг юм Chicana стилд. Надаа 2-3 жилийн өмнө хаа. 3 жилийн өмнө юу Playboy гана 13. 13 гэдэг одоо моток юу багш нэг л байгаа шүү дээ. 13-ын хин Playboy гана. Тэгээд жижиг тэгшээ байдаг шүү дээ. Одоо артист шивс хийдэг. Одоо энүүхэнд байгаа да. Энэ хоёр яг юм одоо танаа энэ дэлгүүрт байгаа энэ олбор шар юм. Хостлыг комбинзарыг өмсөд ингээ мацеклтай гарч ирсэхгүй. Йоо тэрийг харахад өөнөн гоё. Тэгээд манай гамаачин ганган штэ. Нас өндөр ч гэсэн зүгээр өмнөх дийлсэн ганган. Нас өндөр. Одоо омны одоо найзгаа амын хилээд яг нас өндөр байхгүй. Тэгтээ маш гоё. Тэр хоёр бол яг тухайн үеийн талын сэлхийг бол үнэхээр амар чимжсэн. Тэгээд одоо энэ танаа дээр байгаа энэ бас энэ хартаа цангатай нь хостлоо шүү дээ. Энийг саяны энэ жилийн талын сэлхтэр Оросын нэг клубын хоёр байкер залуу яг хостлоо нүмсээ явчихсан. Үнэхээр гоё харагдаж байгаа. Тэгэхэд одоо яг танаа дэлгүүр бол тэгээ угаасаа энэ мотоциклын хүрээлэлд бол угаасаа байх ёстой дэлгүүр. Өрдөн ч бас яг нэг дутагдчихсэн газар гэдэг шүү дээ. Яг нэг бас яг мотоциклч ингээл хисээл ингээл дэлгүүрээр явхлаа тий. Бас арай өөр төлөв усуд байгаа даа шүү дээ. Мотоциклч ингээд нийгмнээс бол бидний өөрсдөө тусгаарлаа зүгээр нэг стил жанрын хувьд тий. Стил жанрын хувьд бас нэг арай нэг өдөрчмийн маягаас өөр өөр юм сонирхдаг тий. Яг бол хоббитой нэгдээд шүү дээ. Тэрээс нэг өөр ертөнцийн уус бол биш зүгээр нэг тийм хоббиноос тусгаарлагдаад хоббинд оронгууд нэг тэнгууд яг танаа дэлгүүрээс нэг тий. Бас одоо энэ цагаан 90 хувцс гэсэн чинь санаанд орчлоо. Facebook дээр нэг тийм хошмол явьсан байхгүй. Нэг хүн пост орчихсон. Яг энэ цагаан 90 постол хаанаас олох вэ гэж доор нэг комментор шорон цаанаас нь тараад өгчдөө шүү дээ. Гинэ нэгсдэг. Одоо тэгэхээр шорон орох хэрэггүй Chicana White дээр ихээр байж байгаа шүү. Тэгэж Монголын шорон ийм өгөхгүй гэж. За тийм байна. Би төвшөөг үсттэйх нь хараагүй. Сайн үсээрсэн гэдэг санаанд орчлоо. Тэгсэн чинь нэг Facebook дээр чинь нэг урт үстэй дритлак хийсэн тий. Тэр бас их гой зогцсон байсан. Гой зогцсон. Аюу гой байсан. Тэр одоо яагаад тэр үстэй одоо ингээд ороод бодож байна. Нэг юм явлаа, нэг юм түүхтэй олгодод байх. Чи их түүхт хүн шүү дээ. Ер нь бол бас их гоё. Тэнгуүтэй яриач амар орж ийн ба ер нь. Дредлок гоо штэ. Дредлок яг байкер хүнд бол аюу хэцүү. Каск ордгүй. Тэг каса тайлхаар хууг амар өвдгөө. Амар өвдөн. Тэр нэг найс нөхдүүдээ бас агаар сэлэнд гараад гол руу орно штэ. Гол руу ингээд нэг үсний шампуны реклам байдаг штэ. Сах гэл ингээд цацуурдаг штэ. Яг үндэ үс нордлоо хойноос яг ингээд татчих юм шиг. Амар хүн. Тэр чинь шигүү тэр чинь норчлоо бүр амар хүнд болчихно. Тэгээд өглөө удаа босоод яа хэцүү штэ. Босоход аюу хэцүү. Тэр бас айгуу золиосон тий. Би одоо reggae стилийн дуу сонсдог та тий. Bob Marley тэгэл одоо Bob Marley-ийн хүүхдүүд бүр ийм баг өвдөг хүрсэн тийм амар дритлок тавьж бас тэгэхэд тэдний хүзүүний булчин бол амар байдаг хаа. Хэрвээ шулаад идэхээр бол тэр махын бол дийлэхгүй бол гэж боддог. Ирцэн болсон. Амар. Миний урт устайсан дүүг ерөөсөө тэгэл дууссан. Зөв. Тэгэл би яага ахуулсан талаар бол яг уу яагаад гэх юм бол энэ бас ярих юм бол нэг хөвгөлтэй болоод нэг амар түүх явах гэдэг. Нэвтрүүлгийн цаг нь одоо ямар төлөвтэй шүү дээ. Одоо ч төлөвтэй шүү дээ. Гүр ярих юм уу? Ярьчих. Би ярихгүй яагаад нэг бас тий. Бас юм аа. Би зүгээр маш хурангуулаа явчихсан. За тэр үсээ хийлгээд тэгээ явж байсан чинь юу машинд явж байгаа. Хажуураас нэг машин орж ирээд онголтоод одоо нэг энэ гэрлийн шам тэврээд
За эхнийхээ машиныг чадалчваа. Тэгээд дураагч нөгөө мөргсөн нөхөр чинь хүн чинь ингээд авар дорлоо нэг шокноор гойв штэ. Аваач сохтуу гээд. Тэгээ миний буруу болоод. За. Гэхдээ би тэнд нэг амар гоё үгэлсэн. Гимтэлээр очсон байхгүй. Яг эмчээгээ тархингаа хангацсан. Тэгсэн чинь гимтлийн эмчтэй сэрчээ хийсэн үг нь юу гэсэн гэж ахаа би зургтай гардаг хүн шиг гоё яриа гэж бодсон байна. Нэг наа хийдгээд яриад байгаа байхгүй. Нөө шаардлагатай жоо манарцсан. Тэр жил чинь үндсэндээ би 5 асл хийсэн сая. За тэр ихнийх нь. Тэгээ дараа нь ажлын газарынхаа ахын бүрөөстэй Эрдэнэтлээ бас бараа хүлээлж өгөх гээд нөө компани ажиллаар штэ явж байгаад. Тэгээд явжсэн чинь өрүүлэн ажиллагаагүй болоод тоормсон ажиллагаагүй болоод тэгээд өнгөрцөн бас. Хоёр дахь нь бүрөөс. За гурав дахь нь юу яаж чад. Моциклтэй юун дээр явж байгаад. Даг хүрэг энэ явж байгаад. Шууд хажуунаас нэмэш орж ирээд мөргөө хийцэн. За дөрөв дахь нь болсон чинь за энэ одоо ер нь тээврийн өслүүд ер нь эвгүй болчихжээ. Одоо болио. Тэ үхэх гээд байна. Такси сууя. Такси суугаа яг ажлын газар буусан чи араас машин мөрчих. Оо пьезда энэ одоо яац юм бэ? Тэгэд эгч маань хэлсэн юм аа. Чамд нэг ийм байна. Манай эгч чинь бас намайг бодвол бас нэг арай нэг тийм шашинлаг тийм төрлөө юм баггүй. Шашинлаг гэдэг нь одоо яг тэ нэг хүнд бас нэг яахаргүй нэг өөрийн энерги нь барагдаа тий. Бардаач юм яг одоо яг тухайд надад тийм л юм болж байгаа. Би чинь нэг залуу гэдэг утгаараа нэг тийм тоохгүй. Тэгээд эгчин чамаа чи угаасаа очиж үзэхгүй. Тэгээд эгчин чамаа үзүүлсэн чи наад чи нэг энэ чиний одоо тий одоо тухайн үед директ лог шүү дээ. Директ лог чинь ингээд нэг янз бүрийн мал залж гэдэг тий нэг үгсэн антимент нэг янз бүрийн юмар ингээд хийжжээ. Наадуу чинь чамаас амь нэхэд байна. Дараачудаа гэж байхгүй байна. Минут наадгаа ахуул гэл. Тэгэл яг тухайн ч амар хүнцэж байгаа. 4-5 осл хийцэн тий. Гэтэ өөрөө зүгээр яваад идэх. Нэг оёо тавьсан. Тэгвэл за энийг аваа ичээгээл. Тэгэл хусаал тэгэл тэрнээс хойш ирсэн байнгын гүлгэр болцсон л та. Зөв. Ийм хөвгтэй шүү. Сүсгэлээс аваад тусаасан байж ер нь бол. Айгуу сони юм байна. Тэгэл ахуулаад зүгээр болцсон. Бас учир байна гэвэл. Арайч боо сүрүүлжээгүй тийм. Богоос сос мод яа. Богоос сос мод. Авахцсан суугаагүй нэр тэр үедээ. Сая ярианаас юу гэж штэ. Би Боб Марлей сонсдог байсан тийм. Энэ регги урсгал Ямафа. Энэ одоо төвшөөтэй яаж холбогдсон? Энэ ийм учиртай. Би бол энийг бол хүн болгонд ерөнхийдөө Ямафагийн гот нь хэлдэг. Энэ Ямафа гэдэг энэ үг чинь бол яг үндэ бол төвшөөгийн, хоонзоогийн тийм манай М зооны хамт олонны сэтгэл зүгээс оюун ухаанаас гарсан бол үг бол биш байхгүй. Энийг манай одоо Монголд одоо бүр айгүй гоё стил жанр хөгжүүлж байгаа Намадик Реги гэж байгаа. Манай Мачо гэдэг найздаг юм. Яг Реги стилээр Монголдоо бас уран бүтээлээ төрөвдөг тий. Тэгвэл одоо сүүлд бүр маш гоё урсгал гаргаж ирж байгаа. Намадик Реги тий одоо нэг уртын дуу одоо Реги стайл, за скол үндэсний язгуур хөгжим одоо Реги стайлтай ч болоо. Энэ гоё амар гоё урсгал гарч байгаа. Энийг хөгжүүлж байгаа залуу маань анх нь Ямафа гэдэг үгийг гаргаж ирсэн. Ямафа, this is different Mafa style гэх. Тэгэл яагаад ч тэр үг надад амар гоё санагдаад. Тэгээ би Мачо санал тавьчихсан. Мачо би ингээд одоо ингээд хуучин онлайн шоп байж байгаа найс нэгэд Amazon гэдэг ингээд дэлгүүр нээж байна. Энэ дээр найс нэг тийм маш гоё юм часис слоган хэрэгтэй юм тий. Юм болгон дээр тэр слоганаа ярьдаг тийм гоё хэрэн найрамд эрхчлөө тий. Хүн хүнийг хайрлах, гэр бүлийн сэтгэл тий. Найс нөхдийн одоо андын дагалч гэдэг юм. Тэгэхээр миний өгшний ашиглаж байгаа Yamafa, you are my friend, you are my family. Энэ амар гоё үг нөхш мань ашиглаж болох уу гэсэн чинь тухайд Yamafa гэсэн. Окей. Тэгэл тэр цагаас хойш Yamafa гэл ерөөсө Yamafa гэдэг үг чинь ерөөсө сүүлийн Amazon манай хамт олон сүүлийн 4 жил лайв хийхдээ дандаа Yamafa гэсэн. Тэгээ энэ хоногшил хүмүүст маш их явагдсан. Энэ жил Реги стилээ бас фестивал болоодсон уу? Тий. Манай хамтлагч. Өгөө төрөжлөөс хийсэн үү те? 3 жил нь. Тэгвэл би энэ жил анзаарч байгаа юм. Маш гоё фестивал болдог шүү дээ. Реги фестивал маш гоё өнгөлөг. Айгу өнгөлөг. Айгу өнгөлөг тэгээ гоё те. Тэнгууд дийлийнх нь одоо юу гэдэг чинь байгаль ихтлгийтэйгээ те. Их тайван хүс мөрөөдөж ч юм уу. Ихтлгийтэй холбоотой болсон. Ер нь бол бүгд пис те. Маш гоё тэрээс тэнцээ нэг тийм гоё тайван. Тэгээд ийм сайхан үгийг зохиож өгсөн те Yamafa Machant баярлаа.
За тэгээ үзэж байгаа усуд маань бас энэ үгний утгыг бас аюу асуудаг. Тэгээд энэ бол ийм учиртай шүү. Зохиогч нь бол төвшөө болоо хоонзоо бид нар бол биш. Ингээ мачо найзынхаа үгийг хэрэгжилж явж байгаа. Төвшөөрлөлтөөгөө. Бас аюу гоё тий. Тэр зүгээс яг ялч юу. Ер нь бол аюу нийтэд бас хүрсэн. Одоо тэгээд одоо сая төвшөөлж байгаа тий. Одоо хүмүүс бол төвшөөч нэг хүүсч чинь тий. Тэгээд хүмүүстээ Yamafaц гэж тооцдог. Ер нь бол одоо тэгэл Yamafa төвшөөгөр л одоо хүмүүс аюу сайн мэддэг шүү дээ. Нөгөө дэлгүүр чинь юу вэ? Нэр нь орж ирдэг нөгөө Yamafa гэдэг дээ шүү дээ гэл хүмүүс нь асуугаа. Тий. Одоо ерөөсө төвшөөгийн нэр тэгээд хүмүүс мотоцикл асуулаа. Одоо мотоцикл зарж байгаа тийм гаражууд байгаа гэж хэлж байна. Тэрийг Yamafa гэж хэлдэг залууч. Тэр харин яг хаана гэдэг гараж. Ерөнхийдөө яг тийм үг. Бас л юм сонирхолтой байдаг шүү дээ. Yamafa гэдэг нэг лайв дээр амар том битээ залуусан. Ам дээр жижиг юм биш үү? Үгүй орч өгөөтэй. Ам дээр жижиг юм биш гохот би. За. Тэр дандаа ингэ камер өрөөл ингэ лайв хийгээл. Тэгээд Тэгээ ам дээр жижиг юм гэдэг сонсоход бас эвгүй л байдаг. За шинэ залуу үеийн мотоциклчдын ер нь соёлыг яаж харж байгаа вэ? Гарч ирж байгаа. Өөрсдийнх нь одоо тэд нар өөрсдөө яаж авч явж чинь өөрсдөө яаж бусдад харуулж чинь энэ талаар нь өөрийнхөө дүнсэн байна уу? Энэ гоё байна. Болохгүй бол хамаагүй энэ бас болохгүй юм. Жохон шүүмж ас байж болно тийм ээ. Соёл хэр хэцүүлтэй. Анх бид нэр төгжрөл байхгүй оронд одоо ингээд манай клубын хувьд одоо ингээд 10 жил болох гэж байна шүү дээ. Тэртех 10 жилийн өмнө тийм ээ. 10 жилийн өмнө гэж одоо тухайд одоо iPhone хэд гарч ирсэн тий. Тэр үед байхгүй. Тэр үед болохоор энэ бол яг нэг хоббин дээр манайсан тулгуурлаад хүн болгон өөр өөрсдийнхөө өнцгийг хараад өнцгдөөд харуулаад тухайн хүнийхээ өөрийнхөө хэв шин чанарыг илэрхийлэх гэж одоо нэг төрлөөр өөрийгөө одоо бид нар ямар нэгэн төрлийн хувцсаар өөрсдөө илэрхийлэхтэй адилхан унаж яваа мотоциклаараа өөрөөсдөө илэрхийлж ирсэн үе байхгүй. 10 жил юм. Тэгэхэд бид нар яг нэг үгээр бол гангарааны маркаар ундаг байсан тий. Тэгэхэд бид нар гэлэн дохион дээр зогсоход мотоциклд таардаг байсан. Тэгмүүд өнөөдөр хийх маяг л 10 жилийн өмнөийг одоо ингээ өнөөдөрт ингээд ургуулад авчихад энэ өөрөө бид нар болохоор гангардаг байсан. За тэгвэл одоо яагаад амар их уулзуур дээр мотоциклуудад таарад байна гэхээр дараагийн үеийн дүүн нь хүчтэй төрөн орж ирсэн. За 3 дугаарт нь хэрэглээ болсон. Одоо магадгүй энэ хөгжлөн цааш явах юм бол зүүн өмнөд Азийн шиг одоо тий Индонез ч гэх юм Таиланд ч гэх юм ийм болчиход байгаа байхгүй. Тэгэхээр бид нар болохоор одоо Amazon ч гэх юм уу тий энэ соёлын хүрээнд ч гэх юм уу энэ хөгжүүлэлтийн хүрээнд болохоор бидний хийж чадах зүйл болохоор зүгээр хураалга лооцсон л дэвшүүлэх. Тэрнээс биш хүн болгон дээр очиод тулаад ахын дөө бид нар чинь 10 жилийн өмнө хоббиг чи ингэж хөгжүүлжсэн. Өнөөдөр ингэж амар замбараагүй байж болохгүй. Тэгээ ингэж мотоциклтай одоо тоногийн бус яндан тавиа те өөрийнхөө эрх ашиг хамгаалахын тулд чи өнөөдөр зорилтын бус яндан ингэж тавиад эн чи орой ингэж саагаад ингэ явж болохгүй гэдгийг бол хэлэх бол ямар ч боломжгүй болсон. Маш их хүн болцсон байгаа байхгүй. Өнөөдөр зүгээр шударга яриа л да тийм үү. Одоо ээж аавд нь хүүхдүүдэд хүмүүжүүлж чадж байгаа хэдэн хүн байна. Тэгэхэд тэр олон маш олон залуучууд бүгдээрээ хоббигоор орж байна. Тэгэл нэг дөрвийн бус үйлдэлүүд гаргаж байна. Маш олон хил хамт таталж байна. Саяхан хүртэл хөлгөн явлаа шүү дээ. Өмнө нь бол бас айхтар юм байсангүй шүү дээ. Энэ болохоор нэг соёл гэдэг зүйл ингээ явж байнгутаа шууд эргэл уналтанд оронгуудаа хэрэглээ гэдэг нь ороод ирчих шээ. Соёл гэж явж байснаа шууд уналтанд ороод нөгөөт нь хэрэглэл болгоод хэрэглээ нь бөмбөр явцсан байхгүй. Тэгэхээр бол бид нар одоо клубүүдийн зөвлөлөөч гэдэг юм уу тийм ээ. Эсвэл юм клубүүд маань өөрсдөө одоо сошиал хаягч гэдэг юм уу тийм ээ. Өөрсдөө хэмжээнд л бид нар нөгөө бусдаагаа уриална нүхээс одоо хүмүүсийг барьж авах бол ямар ч нөхцөл болсон. Харин ер нь бол яг тийм. Энэ бол соёл биш. Соёл хөгжиж байгаад миний бодлоор бол ингэж хараад байгаа шүү. Энэ зөвхөн миний бодол шүү. Манай клубын бодол биш. Зүгээр их төвшөнтэй төвшөө гэдэг үг бодлоо. Энэ хөгжил гэдэг зүйл нь бол гараад ирцэн. Одоо ингэ дээшгээ явж байна те. Гэтэ хөгжлөөс гадна хөгжил нь ингээд цугтаа ингэ явах байсан чинь хөгжлөөс гадна энэ одоо нэг нийт масс шүү дээ. Хэрэглээ гэдэг зүйл маш их болоод хэрэглээ бөмбөрс. Одоо ингээд гадагшаа харахад нэг түрээсийн дугуйнууд те нэг электрон
жидэх юм уу. За тэнгуут электрон скутер. За бас нэг суран тий эдгээр маш ихээр ороод ирсэн. Энэ дээр бол яг ярих юм бол хэдүүлээ баг хэдэн цаг ярилцах тийм сэдв байна. Өнөөдөр бид нар одоо нэг зүйлийг бас ярихгүй болохгүй баг. Яг энэ сэдв ингээ хүндсэн дээр өнөөдөр би ч гэсэн хүүхдээ, чи ч гэсэн хүүхдээ тий бид нар бүгд гэр бүлтэй. Гэр бүлийнхаа хүүхдүүд гэр бүлд боожж байгаа тэр нялх хүүхдүүдээ энэ зам дээр одоо ээж аавч гэх юм уу эрхлүүлээч гэх юм уу эсвэл хүүхдийнхаа хүслийг хангах ч юм уу бусад хүүхдүүд одоо бид ч гэсэн багтаа нэг тэрний хүүхд ийм авсан байна одоо би ч гэсэн ингэмээр байна гэдэг нэг юм кейс байдаг гэсэн шүү дээ. Яг энэ чинь ингээл явж байгаа хгүй одоо нэг сургууль сурдаг хүүхдсэн чинь нэг найз нь сураа авсан чи ээж би сураа авмаа гэж ойлдог те. Тэнгууд нь сураа авдаг ч. Энэ дээр ээж аав нар нь жоохон бодооч. Тэг яг үнэ. Жоохон эргэцүүлээч. Хэрвээ та нар өнөөдөр ээж аав гэдэг гэр бүлийн ус бүгдээрээ зам тээврийн хөдөлгөөнд оролцоод үзсэн. Монгол улсын замын хөдөлгөөний дүрмийг мэддэг. Өнөөдөр өөрсдөө гэр бүлийнхэнтэйгээ өөр хүүхдүүдтэйгээ явж явах үедээ шүү. Явж байгаа үедээ хэдэн удаа өөрсдөө дүрм зөрчиж байна вэ? Хэдэн удаа уцаа харж байна вэ? Хэдэн удаа гэрэл дохио зөрчиж байна вэ? Тэ? Хэдэн удаа дохио өгөхгүй эргэж байна вэ? Хэдэн удаа цагаан зураас үргэлжлсэн шугам давж эргэж байна вэ? Өөрсдийнхөө алдааг хүүхдтэйгээ тэр дайны талбар руу битгий явуулаач. Тэр хүүхдэд бол та нар бол өнөөдөр те бид нар за та нар гэж яах вэ? Бид нар өөрсдөө жолооч замын хөдөлгөөн дээр тэр айхтар дүрм зах зээлгүй тийм амар юм дотор ингээд өөрсдөө ингээд алцаад ёо энэ бол хэвийн зүйл ингээд тэр алдаанууд өдөр тутмын давтамжтайгаар ингээд хийгээл хэдэг тэгэнгүүтээ хүүхдүүдтэй тэрийг заадаг юм болов заадгүй юм болов. Өнөөдөр миний хөө ингэдэг шүү. Энэгээр ингээд машин ингээд эргэждэг шүү. Миний хөө наатан дээр хаашаар байгаараа ингэдэг шүү. Адаглаа тэр хүүхдүүд нь жолооны курс сууж үзээгүй. Замын хөдөлгөөнд тэрийн хэсэл барьж үзээгүй хүмүүс шууд өнөөдөр сураа аваад зам дээр гарчиж байгаа байхгүй. Ямар амар тийм хатуу сэтгэл вэ те. Яг хүүхдийн зүгээр нэг үнэхээр гэж бол тэр хавьтан зохицуулалтаа тэр хотхон ботхныхоо ч юм уу. Тэн дээр бол жоохон яг ийм коммент дээр шүү. Тэр ингээд танаа энэ подкастыг дамжуулаад хэлчихье. Одоо хэдүүлээгийн хувьд бол яг одоо моциклнэр ямар амар эрсдэлтэй вэ гэдэг. Одоо моциклны амин зам нэг байдаг биш үү? Бид нар бас яг энэ эрсдэлтэй алхмыг одоо хийгээд энэ тээврийн эрсдэлтэй ингэ явж байгааг бол бид нар тэр болгон хүмүүс яг энэ мэдээлээ гэж юм. Одоо яг төвшөө бол айгүй зөв юм ярьж хэлж байгаа хэрэг тийм. Бид нар энэ болгоно хүмүүсээс хүрч байна. Манай подкастын хүрээ бол зөвхөн моциклтаас гадна моцикл ундгуу хүмүүстээс илүү бас чиглэе гэж бодож байгаа. Энэ зам дээр моцикл бөгөөд мопед явдсан шүү. Бүгд машинд хоёр талтайгаа хацаад дүрмөө бариад зогцоод явцгаая. Адилхан тээврийн эрсдэл тийм ээ. Гэхдээ насан туршсан хүмүүс ангилтайгаа бүх хэрэгсэлтэйгээ явж байгаа. Тэгээ хамгаалах хэрэгслээс заавал хэрэгэлдэг байх. За тэгвэл сайн моциклчин гэж ямар хүнийг хэлэх вэ? Энэ ч амар том асуулт байна. Ямар байх ёстой вэ? Тэ? Нэг хөвгний хөгжлөг яг гэж байгаа шиг юм. Яг зөв миний прогийн одоо яг өнцгөөс тэ. За одоо нэг ийм хүнийг л ер нь сайн моцикл гэх юм уу? Яг ийм хүнийг гавьяат мотоциклч гэж хэлнэ гэдэг шиг ба. Чи гавьяат өгөх хэрэгтэй гэдэг. Сайн мотоциклч. Мотоциклч гэдэг яг ганц мотоцикл гэдэг дээр яахгүй зүгээр сайн одоо техникч гэдэг юм уу те. Тэр талаас нь ярил зүг баха. Яг бол мотоциклч байдаг, техникч байдаг бүгдээр бүтцийн хувьд бол адилхан шүү дээ. За агарын систем байна, те бензин юу байна, мотор байна гэх ерөөхдөө нэг хэдийн хэсэг байгаа шүү дээ. Сайн мотоциклчин гэхээр яг мотоцикл ундаг талаар нь хэлэхгүй, сквот мотоциклын соёл гэдэг талаар нь хэлэхгүй айгүй эргэлзээтэй юм л та. Тэгэхээр юу одоо юу гэдэг Монгол биш үү те. Энэ нөхцөлд сайн мотоциклчин гэдэг хүн бол зөвөрсө мотоциклаа сайн сонсдог. Тэр мотоциклийн гинжиг хэдэн мянган километр яваад солих ёстой бай. Сэвчэг хэдэн мянган километр яваад солих ёстой бай. Тэр мотоциклийн бензиний стандарт нь ямар байх ёстой бай. Энэ хүү мотоциклэд хэдэн литр тос одоо орлоо гэж бодоход ямар заалтад тос орох вэ? Тосоо хэдийн хугацаанд солих вэ? Тосоо солихдоо маслын шүүрээ солих ёстой солихгүй ёстой юу? Ямар тохиолдолд гинжээ цэвэрлэх ёстой, ямар тохиолдолд агаар шүгчээ цэвэрлэх ёстой. За энэ нэг гараад чахраад байгаа дуу наклатын дуу юу, сколын тосон клапны дуу юу те тэрийг мэддэг бол Монголд бол хамгийн сайн мотоциклч гэдэг. Ерөнхийдөө техниктэй харьцдаг хүн гэдэг талаас. Тий. Яг тэгвэл онцлог байна шүү дээ. Онцлог нь Монголд яг цоош нэр нь борлуулж байгаа мотоциклууд дилерүүд бол маш цөөхөн байна те. За KTM, Yamaha, Sherco,
Royal Enfield, CF, за өөрч юу гэдэг вэ? Номингийн Kawasaki байна, тэгээ Bentley байна, Kiwi байна, тэгээ. Удахгүй тэгээд энэ ч гэсэн бас одоо хятадын бас том үйлдвэрлэгчүүд юм уу, QJ ч гэдэг юм уу, тэгээ том брэндүүд бол орж байгаа. Гэдэг утгаар бид нэр цоошин техникт бол харьцахад бол маш хэцүү. Хэцүү ш нөө боломж нь байхгүй. Тэгвэл бид нар бүгдээр өнөөдөр амар санхүүгийн хувьд аягүй сахилга батхгүй болсод шүү дээ. Тийм болохоор цоошин моцилк ороод ирэхэд худалдаж авах нэг сегмент ч нэг хэсэг бүлэг болсод нэг хэсэг бүлэг байдаг. Тэгвэл бидний дийлэх авч хэрэгжилж байгаа моцилкууд бол бүгдээрээ second hand тий. За одоо гадны орнуудаас орж ирсэн юм байна. Тэгэхээр ерөөсөө сайн моцикл чинь байхын тулд яах вэ гэхээр ерөөсөө техниктэйгээ ярилцдаг. Нэг зүйлийг ойлгоод миний моцикл бол цоошин моцикл биш. Өмнө нь ямар хүн унжсэн бол та за ингэ чинь окей тэр ингэ хийчээ. Өвлийнхөө үйлрэлд бэлтгэлээ хийдэг. Монголчны гоё моцикло бэлтгэхний гоё хугацаа байгаа шүү дээ. Одоо ингээд 11 сар гэхэд цас ороод тий хүүтний үйлрэл ирчин. Хүүтний үйлрэл эхлэнгүүт яах вэ гингүүт тэр сайхан боломжтой юм чинь зүгээр бүх юмудаа наан өөрчлөлт захиалаад запас хэрэгтэй сэлбүүдээ бэлдээ тавьчихдаг. Үйлрэл нэглэхээр пад бүгдийг нэгэл. Тэгэл явчихдаг. Яг үйлрэл нэглэхээр нэг юм эвдэр шүү дээ. Тэрийг хайж авах хэцүү шүү дээ. Тэгэл аль гараж хийсэл бөөгнөрөө болсоо тий аль өмнө хийчихсэн юмудаа жижиг байгаа. Ерөөсөө сайн моцикл чинь бол яг миний үзэхээс бол тэгж л тайлбар. Нийтэд аюул гоё тийм сонирхолтой байж магадгүй. Би яг нэг юм үзэг харсан баг. Одоо юм зохион байгуулж тий бусдад түрүүн бусдыг баярлуулна тий гэдэг бол ерөөхдөө аюул том бас нэг ажил хэсэг. Тэр чинь тэрийг нэг тэр одоо хүмүүсийг баярлуулах тэр гоё юм зохион байгуулахын тулд аюул бэлтгэл ажилтай байдаг тий. Би яг ингэж хэлсэн гэхлээр өнгөрсөн жилийн таланслыг Скас клуб зохион байгуулсан. Миний хувьд бол үнэхээр гоё бас тийм циклийн олон улсын фестивал болж чадсан. Тиймхүү одоо яг таланслах зохион байгуулалт юм хэрэг тэрний тухай ярьж гэж. Ер нь бол таланслах Монголд суурьшсан хамгийн анхны олон улсын хэмжээний мотоциклийн хөдөлгөөн буюу фестивал байхгүй. Тэгээд энэ маань одоо хэдийн 10 жилийн түүхтэй болсон тийм ээ. Скас клубын хувьд энэхүү том фестивалыг бас гардаж авч хийх нь бол нэг талаараа маш том нэр төрийн хэрэг байсан. Нөгөө талаараа маш том хариуцлага байсан. Бид нар залуучуудын төлөөлөл тийм үү. Одоо ингээд Монголд мотоцикл одоо клубүүдийн төлөөллүүд гэх юм бол жилээс жил ингээд сайхан насан залуужаал гоё болоо л шүү дээ. Бид нар яг Armac MC болоод тий Scas MC ингээ манай клубч яг тухайн үедээ залуу үеийн нэсэн мөхгүй. Одоо л яг дундаж үед нь орчод байна л да. Тэгээ анхныхаа хийсэн бүтээсэн тэр сайхан зүйлийг бас хийхэд нөгөө сая хэлсэн шиг хариуцлага болоод айгүй нэр хүндийн хэрэг байсан. Тэгээ угаасаа унгаахгүй хичээсэн. Тэрэндээ болох манай клуб 100% бүрэн бүрэлдэхүүнээр ажилласан. Тэгээд бидний одоо бид нар жаахан хувьдаа бол маш сайхан боллоо л гэж дүгнсэн. Бусдад одоо яг тэр одоо ямар үнцгийн хүнд яаж хүрснийг нь бол мэдэхгүй. Тэгээд наад нэр чинь маш товч өгөө тодорхой хариулт гэх юм бол бид нар бол хийж чадсаа л гэж. Тэгээд шууд бид нар бол ажиллаа цэгнүүлэх гээ тий бид нарээс даалсан бид нар ингэсэн тэгсэн гээд тийм үү яг уусаа тэгээд оролцсон усл мэдж байгаа л маш гоё болсон. Өстой гоё болсон тий. Тэр одоо хичнээн моцикл одоо бас юу оролцож параданд. Хичнээн моцикл параданд явсан. За параданд явсан гэхээр би ямар ч хэлсэн клубийнхаа маршал багийн битээр талбайгаас араас нь яваад гүцэхгүй. Статистик тоон болохоор нэг 2500 гаруй ч гэж ярьдгийн 3000 гаруй ч яг үндэ бид тэрийг тоолоо сууж тийм зам байхгүй. Хүн болгон дор дороо ажилтаа. Тийм л байсан та. Моциклчтэй бол одоо таланслал бол үнэхээр бас тийм бүр хүссэн хүлээдэг аюу гоё тийм фестивалууд ийм. Тэгээд дээрээс нь яг гоё бие мэдээ нэг одоо тэр
Хөлөтөн 6 сар идээд хөдний үйлрэл дуусгаад тэгээ амраад одоо тийм мотоциклаар тоноглоод бүгд л ер нь яг өмсөн зэрэг яг талын салхид бэлтэж байгаа юм шиг. Тэр 6 сарыг өнгөрөөдөг шүү дээ тий. Яг ийм болчиход байгаа. Монгол улсад яг фестивал одоо энэ ч нэг хөгжөөд байна шүү дээ. Хөгжөөд ирэхлээр бидний одоо яг чиний хэлж байгаа шиг юмар ингэ гачигдаад байгаа шүү дээ. Яг нэг юм ингээд гоё нийтийн хамарсан олон нийтийн арга хэмжээ хүлээдэг. Талын салхи бол угаасаа яг одоо тухайн үед бид нэр бага ахта хүүхдийн баяраар яаж барих гэж догдолтой байлаа тий. За юугаар цуслан явахын орой орондоо тийчлээд унт чаддгүй шүү дээ. Төсөөлтөй автаа тий. Маргааш атуусан суун хин ирж байгаа бол яаж байгаа тэр маань явж байгаа энэ маань явж байгаа болов яг тийм баг. Тэр орчныг талын салхи гэдэг зүйл бүрдүүлж чадсан баг. Тэнгууд одоо хөгжиж шал өөрчлөлт. Хэрэглээтэй хамтраа бүр амар их мотоциклч болж байна. Тэгэхээр бид нар дахиад энэ дайны фестивал арга хэмжээнд өшөө зөндөө байх хэрэгтэй. Зөндөө шүү байх хэрэгтэй. Тий. Та бүхэн бас анзаардаг байх. Одоо Оросууд тий бидний хамгийн ойрхон хөгжих гэвэл Оросууд шүү дээ. За хятад руу угаасаа явхад амар хэцүү. Аюу олон бичиг цаас хэрэгтэй болдог. Гэдэг утгаараа манайх нэг явдаг. Яг манай клубын үед бол явсан л та. Оросд болохоор ингээд одоо яг он гарна шүү дээ. Он гарангууд ерөөсөө эрхчлийн төлөвлөгөө гарчдаг. Красноярск хэдэн сарын хэдэн фестивал болов уу? Новосибирск хэдэн сарын хэдэн фестивал болов уу те? Читэд хэдэн сарын хэдэн фестивал болов уу? Бүх ингээд зарууд нь гарчдаг. Тэгэхээр одоо бас 2-дугаарт нь гэх юм бол одоо фестивалууд хөгжих олон байх хэвээр. За Эрдэнэт омгшлийнх маань хийлээ, 10 жилийн байгаа хийлээ, тийм үү? За Дахны хишигт нь тас төртийнх маань бас сая нээлттэй ажиллагаа хийлээ. За сая М-зон болоод Хүннүү MC хамтраад Шилийн богд бас мото фестивал хийлээ. Ингээд эн чинь гоё хөгжиж олон байх юм бол бид нар наан гэд ярилцаа тий. За тэдэн сарын хэдэн тим юм болох юм, эдэн сарын хэдэн болох ийшээ очив. Тэгвэл нөгөө нэг хөдөлгөөний мотоциклчдыг тоолгоо нь ихсээд олон газар одоо энэ 21 аймаг арч гэх юм уу тий. Ингээ гоё хөгжиж 21 аймаг болгон фестивалч болчих юм бол бидний зүүн бол маш гоё өнгөр. Тий. Угаасаа бид нар ч аялахад дуртай усууд тийм ээ. Гэдэг утгаар энэ хөгжлөн зөвхөн дан ганц талын салхи гэлтггүйгээр ингээд нэг гоё ингээ хөгжих байх. Сая одоо ярьсанчлан одоо Оросууд одоо юу байдаг гэж шүү дээ. Орос байкрууд бол одоо ингэ жилийнхэн төлөвлөгөө гаргаж байна. Манайхан бас одоо яг бас тийм төлөвлөгөөнүүдийг гаргаад бас зоочд болж байна. Тэр чинь одоо юу гэдэг цаг хугацааны үед одоо хүмүүс зүгээр за одоо хэдэн сарын хэдэн тий гэдэг юм бас яригадаад байна. Эсвэл цаагаараа болцсон төлөвлөгөө байна. Эсвэл одоо энийг бүр ингэ нэгтгээд гоё нэгдсэн байдлаар ингэ бид нар за энэ жилдээ одоо 26 онд энэ жилд ийм фестивал болох нь гэдэг бас тийм бас гаргажуулсан нийт бас зүгээр л юм байна тий. За тэрийг чи хийя. За тийм. Тэрийг чи хийя. Боломжтой асуудал. Яа тэгвэл одоо сая Шилийн богд мото фестивал гэдэг чинь 2 дахь жилдээ зохион байгуулагдаж шүү дээ. Төрөжилж болсон, энэ жилж болсон. За тэнгууд иргэжил бол дахиад байгаа гэсэн үг. Одоо ер нь уламжлалт хийж байна жил болгоо. Тий. Ер нь яг саний хэлдэг нэг жилийнхэн төлөвлөгөө хэдэн сарын тэнд бустаа тэнд явжвал бид нарт бас амар хүлээж байгаа моточд. Бас нэг санхугаас ахуулаад төлөвлөгөө тийм төлөвлөгөө гаргаж байна. бас тэгвэл уртаа аялал байж байгаа дахиад төлөвлөгөөгөө тэнд бустаа гараад ирчихээр бас явахгүй тал их байгаад. Тэгтээ хүмүүс бас оцроход. Тий. Тэгээд төлөвлөгөө маш чухал юм байна бас. Тэгэхээр тэрээ өөрөختөө ажиллагаатаа тэгэл миний бороол хийгээд Чадна. М-зоны хувьд бол өөрөө бол бас их жижиг шоу фестивалд хийдэг Тий хийдэг. Би нэг амар санд чинь 22 онд л нэг имэйлтээс цаашаа нэг бороод байдаг. Тий. Хэдэн 22 л. 22. Тий. Амар бороод бид нар очоод шалав нороод очоод гутлаа тайлал ингээд л усгоожол аймсаа мушгаал буцаж өмсөөл шоунд орцгол орой хатцсан баг. Тийм. Тэгээ гоё шоу болсон. Тэр бол аюу яг тасал болчихов. Гэхдээ 23 онд бас ярьжсэн. Төрөө жил бол манайс нь юу асан шүү дээ. Даханд хийсэн шүү дээ. Тэгээ даханд бас Тэр яг 24 он тасалсан байж магадгүй. 24 он ч угаасаа нэг талын салхи тий. Талын салхи ажиллагаа гэдэг. Угаасаа миний би ч нэг огуулт юм чинь клуб маань чинь клубийн ажилдаа оролцохгүй болохгүй. Гэхдээ яа клуб байна. М-зон байна. Тэнгууд манай М-зон зохиосон байгаа албан ёсны одоо эвент гэдэг юм уу те фестивалч гэдэг юм уу тиймд бол манай клуб бол 100% оролцдог. Бусад найз клубүүд маань ч гэсэн оролцдог. Ерөөсөө тийм л бол.
Энэ MotoGP-г одоо миний санахаар бол одоо 22-ийн одоо авч зогсоол дээр нэг зохион байгуулсан тий. Дархан зохион байгуулсан. Одоо яг нөө энэ зооны зүгээс лаваад энэ Сүхбаатар. За одоо би бас дундуур автаж алдчихж магадгүй ш. Ер нь мото одоо миний MotoGP-г одоо Монголд нутагшуулахад юу юм хүндрэлтэй талууд юу? Тэгээд бас тийм дагаад бас одоо ингээд спорт мотоциклтэй, спорт байктай, naked байктай ч юм уу супер мототой залуучууд бас аюугаа тийм өөрсдөө уралдаан тэмцээнтэй боллоо. Аюу бас таад бас аюу том хөвнөөр оруулж байгаа байхгүй. Тэгээд тэр хүмүүсийг энэ зочлол давхар өөрсдөө тамирчинтай. Тий. Тамирчинтай байгаа тий. Тэгээ ерөнхийдөө MotoGP-г Монголд ингээд нутагшуулахад бас хүндрэлтэй тал, давуу тал юу вэ? Аамсуугаараа. Энийг ярихаас өмнө үүссэн түүг нь бас ярьж гисэн дээр байна. Энэ MotoGP гэдэг зүйлийг төрүүлж штэ. Төрүүлжэл манай байкчд бол андахгүй бэлгүүнэ. За тэгээд UB байк гэсэн бэлгүүнэ. Цэрэг чинь, бүжиг чинь гэдэг айгүй их гоншинтай штэ. Манай босоо бэлгүүнэ гэдэг. Тэгээ босоо бэлгүүнэ гэж ярьдаг юм билээ. Бэлгүүнэ болоод чигмэд дрифт. VIP. Энэ хоёр маань хамгийн анх Монгол улстай шүү хамгийн анх яг энэ зүйлийг хөгжих ёстой байна гэж хараад хамгийн анхны тэмцээний төрүүлжил зохион байгуулжлаа. За тухайд нь Amazon 4 тамирчтай байсан. Тэгээд тэр үнцгийг харчаад надад юу төрсөн бэ гэхэд анхны тэмцээн лөө хоёр дахь тэмцээн болж байгаа. Хоёр дахь нь юм байна. Тэнгуут тухайд нь яасан бэ? Юмэг хөгжүүлэхийн тулд нэгдүгээр асар том спонсор байх хэрэгтэй тийм үү? Тэгжиж эн чинь гоё хөгжинэ. Тэнгуутаа 2 дахь удаагийн тэмцээний дараагаас нь яг тамирчтай тайдсан дээр бэлгийн гардуулаад өгж байхдаа за энийг юу н дахиад хийх хэрэгтэй байна. Энэ оролцож байгаа тамирчдынхаа одоо нэг уран зоригийг нь дээшлүүлээд энэ спорт цаашаа хөгжих хэрэгтэй гэдгийг Amazon-ы төвшөө болоод Amazon-ы хамт олон манай гэр бүл харсан байхгүй. Тэгээд хаалтын үйл ажиллагаа хэдүүлээд дарханд хийгээд дарханд үгүй яах вэ? Юм хөгжүүлэх хэцүү шттэ. Манай Монгол улсад яг одоогийн байдлаар мэрэгжлийн яг тийм одоо GP-гийн тийм зам гэдэг зүйл байхгүй. Яг мэрэгжлийн зам шүү. Тий. Тэгэхээр зам байхгүй байх гэхээр чинь араас нь стандарт байхгүй болчихоос албан ёсны байхгүй болчихоос тэгээд энийг бол одоо клубүүд бүгдээрээ хөгжүүлж байна. Одоо энэ тийм тэмцээн зохион байгууллаа. За дарханд бол маш өргөн хэмжээгээр оролцсон. Зам байхгүй боломжоор. Amazon-ы одоо бидний одоо хувьд юу гэхээр энэ спорт дөнгөж төрүүлжлээс эхэлсэн болохоор маш олон залуучуудыг эхлэхэд бол оройтойг байна гэдэг үүднээс айл болох энийг орон нутгууд руу хийдэг. Орон нутгийн залуучууд маань бас гоё хоббитой байгаасаа тий. Энэ бас ийм гоё спорт шүү гэдэг үүднээс дандаа орон нутгуудад хийдэг. За дархныхыг болохоор манай Amazon-ы хамт олон бөөнөр нийтээ хийсэн. Тэгээд спонсор байгууллагууд бас мэдээж байгаа. Спортыг бол спонсор байгуулахгүй явахгүй шүү дээ. За тэгээд саяны шилийн бог дээр болохоор хүннүү эмсийнхэнтэй хамтраад хийсэн. Тэгээ ямар ч хэлсэн яг энэ төрлийн сонирхож байгаа залуучууд бол Монгол улсад одоо яг гой хөгжиж явж байгаа шүү. Мэргэжлийн гэдэг зүйл бол байхгүй. Мэргэжлийн талбай байхгүй, мэргэжлийн тамирчид гэж байхгүй. Дөнгөж хөгжиж байгаа. Хамгийн гол нь бид нар одоо нөө круизер английн мотоциклчууд бол яг энийг бол нэг сонирхгүй. Угаасаа нэг сонирхдаггүй. Тунгуудын байк ундаг залуучууд аягүй хөдөг байхгүй. Байк клубүүд аягүй хөдөг. Тунгууд төлөөллөөс гэх юм бол одоо байнгын тамирчинтай би бол тэдгээр клубүүд бол үнэхээр талархснаа бол үнэхээр илэрхийлмээр. i4 Lab гэж байна. M10206 гэж байна. Тийм ээ, Moto House гэж байна. Одоо Elite Moto байна. Эдгээрт бол үнэхээр маш их талархаж. Яагаад гэвэл энэ зүйлийг ингээд бид нар ингээд цугтаа яваад байхгүй хөгжүүлэхийн төлөө тэрнээс нэг эргэтэн ямтан тэрийг ингээд өмчилж аваад энийг бид нар хийх ёстой гэдэг явчих юм бол энэ спорт бол хөгжихгүй. Тэ? Гэдэг утгаараа бол ямар ч л байсан энэ MotoGP буюу одоо
мото 2, мото 3 төрлийн одоо энэхүү спортыг бол Монгол бас чадан ядан Amazon дангаараа биш. Бусад одоо байк клубүүдийн хамтын оролцоотой ингээд хөгжүүлж явж байгаа. Тэгээд та бүхэнд бас баярлалаа гэдэг бас дахин хэлье. Одоо 9 сарын 6-нд элит мотошопын бас зохиож байгаа тэмцээн. Одоо юм ихлүүлнэ гэдэг чинь хэцүү. Тэгээд явж итл гоё болно доо тэгээд тийм. Энийг асуусан шалтгаан юу гэхээр одоо яг нэг нийт байк унж байгаа хүмүүс бол тэгээд нэг ахтар. Тэгээ юу ч штэ бүр айхтар бүр нэг крузер хондог хүмүүс чи бүр аймаг хол аялаа ч юм уу гэдэг юм байдаг шүү. За яг би зүгээр буруу болсон ярьж ирж магадгүй. Гэтэ яг тэрийг одоо спорт байк гэдэг чи одоо спорт гэдэг зүйлийг тий хөгжүүлж байгаагийн хувьд гэдэг зүйлнээс бас нийтэд бас таниулах хүнээс гэж би асуусан. Энэ чинь энэ том үйл ажиллагааг ч одоо энэ том тэмцээн уралдааныг энэ том урсгалыг бас хөгжүүлнэ тий. Энэ жанрыг бас Монгол түгээн дэлгэрүүлнэ тий. Энийг хөгжиж байгаа сонирхож байгаа залуучууд өксөө болон болгож нэмэгдүүлэн тэд нар чинь ингээд одоо хэдүүлээ ингээд мини мото GP гэж ярьж байгаас мини гэж ярьж байгаа чинь энийг бас улсын хэмжээнд тий GP гэж ярихад бас аюу гоо бас. Тэгээд энэний эхлэлийг бас та үнэхээр бол тавьж байгаа байхгүй. Тэгэхээр ерөнхийдөө бол спорт байк сунж байгаа одоо энэ байк сонирхож байгаа залуучуудтай. Үнэхээр ер нь бол очих эзэрлэгийг нь чирмэд бэлгүүнээ хоёр гаргаж ирсэн. Гол санаа нь тий. хөгжүүлтийг нь Amazon дангаараа биш бусад байкын клубүүдтэй явж байна. Тэгээд айгүй манай нөгөө хэд маань сонсчул гомдсон шүү дээ. Уун Amazon-ийнх нь одоо юу яаж дараа тэр хүмүүс бас тийм манай подкастераас мэдээж дагаж cruiser гэдэг одоо мотоцикл одоо нэг байк уу тийм. Тэгээд энэ одоо dirt bike гэж одоо ингээд дөрөв англи ярих юм бол зөндөл юм болоо. Тэгэхээр тэр болгоо ингээд нэг урсгал болгоноос цачтыг одоо урьж оролцуулна. Тэрнийхээ дагуу бас тэр урсгалынхаа тухай мэдээллийг бас та хэд бас сайн хүргэнэ хичээж ажилланаа гэдэг зүйл бас нийтэд хэлмээр. Тэгэхээр одоо ерөнхийдөө MotoGP үзүүлж байгаа энэ спорт байкыг одоо тийм гаражууд бас нийтэд хэлэх бол та хэд болсон мундаг шүү лаг шүү. Үнэхээр одоо Монголд бол үнэхээр бас үжтэй харуулжтай гой зүйлүүд бас хийж бүтээж байгаа байхгүй Монгол залууч тийм. Тэр үзүүлээд гэж. За аялал гэж ярьсан сая би нэг амар сүртэй болсон. Яг аялал юу өсөж би нэг за чи асууч. Веспатай. Тэ папай хоёр нэг гоё аяллаа шүү дээ. Тэр аялал бол нэр үнэхээр бас нэг хүмүүс нэг бодож шүү дээ. Би яг тэр манай төшөөч одоо нэг юу гэдэг шүү дээ. Гоё аялалж яваад аяллахаа тойм гэж гаргаж шүү дээ. Тэ аяллаа тэмдэглэл. тий. Тэр тэмдэглэл дээр аюу гоё нэг өгүүлбэр байсан гоё. Happy happy гэдэг. Тэр өгүүлбэр нь надад үнэхээр гоё таалагдсан. Яагаад заавал 1000 гэж яагаад заавал 1500 гэж тэ. Өөрийнхөө зүгээр л happy happy байх. Зүгээр моцикл зүгээр хамаагүй зүгээр нэг моцикл хараал аялал та. Тэ? Олон бүрэн бүтэн байдлыг шалгаа тэ. Техник бүх нэг өөрийнхөө аюулгүй хэрэгслийг аюулгүй байдлыг хангачаа сайхан аялалт. Одоо яавал 1500 гэж. Тэ? Аз жаргалтай байх боломж бүх цаг үйл байна гэж зөвлөнд тийм өгүүлбэрээс. Тэр би уншичаал гүү нэр үнэн шүү. Бид нар аялна гэхээр тэ аддүр аваа ч юм уу тэ. Нэг л амар том гэл юм бодвол гэдэг. Гүй зүгээр юу ч аялал болж байна. Тэр Веспатай аялсан хөгжилтэй гоё аяллуудыг гоё юунуудээс шүү дээ. Тэр хэдээсээ гоё дурсаач. Тэр ч одоо 100 км аялаад ирсэн гэж байна. Наад чинь яг бас л төвхтэй. Яг нэр бас яг Веспаг сонгосон. Энэ ерөөсөө тэгсэн байхгүй. Анх Монголоос гарахтаа Попой манай дүү те бит хоёр зөв хоёлаа энэ юунд фестивалд оролцчихоо. Байкаски бэр тэгээд мофит оролцчихоо. Яг тийм гоё штеп 150cc тэгээ те өнөөдөр залуучууд бас мотивац өгье те. Аливаа юм чин том жижигтэй биш шүү. Тоглож наадахтай шүү. Хоёлаа нэггээр явчих гээд. Тэгээ очдөг байхгүй. Бид тэр чи явсан очсон. Замдаа бас байгаль нуурыг тойрох гээд ундаг дугуйтай Монгол ахтайгаа бас танилцаа явууллаа. Тэгээд очсон чинь тэн чи угаасаа фестивал болж байгаа тийм үү. Тэгэл нэг фестивал дээр чинь тэгэл ууж ид шоуч нарийн штэ. Тэгэхэд би яг тэр найзыг бол нэрийг нууцлаа. Тэр одоо амар мотивац гэсэн мөг. Тэгтээ гоёор биш. Миний нэг хүний нэг тийм хор шаргадаг штэ. Тийм юм малтсан үг хэлсэн мөг. Төвшөө чи бүхэл бүтэн те Монголд ингээд Amazon гэдэг дэлгүүр ажиллаулдаг ийм залууч энэ хогийн юмор чи яг чи юм умдгийг. Тэр би бодсон шүү дээ. За. Тэгснээ өөрөө болохоор 1100 умдаг. 1100 cc Dragster 1100 умдаг. Тэгмгоотой гэсэн баг. Надад бол энэ мотоцикл мань надад бол үнэхээр жижигч.
дүлгнээд явахгүй юм. Тухайн үед гинт миний дотроос нэг юм хатгсан байхгүй. Зүрхсэн. Усан би ястаа. Энэ 1100-г голоод ингэж яхад би энтэй юм усан ганц хилээ байгаа юм биш. Баялгаар орч гээд. Тэгээ шийдээ маргааш өглөө. За би явахаар боллоо гэд. Тэгсэн чи тэнцээ байсан монголчууд бүгдээр ингээд майхантай байсан. Тэр үед амар гоё хэсэг байсан. Яг манай клубын эргэлж ирэхээс. Карманса ингээд карманд ингээд гараа ингуудаа. Маамын өгшөө сайн гараа гэд. Миний зүгээр ингээд гаранд ингээд мөнгө хатгалахгүй юу. Тэгсэн чил тэнцээ байсан бүх асуудал. За 10-40-аас том аялалд явах гэж шүү. Амжилтсаг. Бүгдээр ерөөсө карманд байсан 100 рубль одоо 50 бол 50 тий 100 бол 100 1000 бол 1000 гэл бүгдээр өгсөн. Тэгэл тэрийг аваад за баяртай гэл. Тэгээд тэндээс Попо үйдээ гарсан байдаг. Тэгээд тэндээс гараад тухайд Рефалконс клубын тэгшээ ах болоод Эрдэнэт ах Попо үйдээ маш их тос ургасан. Яа тэгэхээр тэгшээ ах болоод Эрдэнэт ах гэдэг хүн чинь энэ хоошоогоо маш их танилтай. Танилын үрээ маш их. Тэгэл ерөөсөө тэгж яахгүй. За. Ягуу шаханд чи одоо нааса тэд яваад тийч байк пост байгаа. Энд чи байк пост байгаа. Энд чи байк пост байгаа. Тийш ингэж яваарай. Аялын маршрутч бүгдээр гарцсан. Тэгэл ерөөсөө анхны хэлээр яваал. Тэгээ тэнцээ чи би яг байк соёл болоод байк пост хувь хүмүүсийн одоо байкер хүмүүсийн мөн чанар хийгээд аяллуудыг ойлгож эхэлж байгаа байхгүй. Бид нар яг нуулгүй хэлэхэд бол анх бид манай клуб би одоо клубээ муулж байгаа юм биш шүү. Энэ бусад клубүүд ч яг тийм. Одоо ч яг тиймхүү аялал хийдэг болсууд бол байгаа. Яг уу бид нар Скасын хувьд бол харьцангуйс яваад үзчихээ бас олон жил болчлоо. Одоо 9 жил одоо ирж 10 жил болох гэж шүү дээ. Анхныгаас бол өөрчлөлтийг хийцэн. Одоо бол зүгээр хамаагүй явдаг болсон. Боломжтой левел гарцсан ах юм бол явдаг болсон. Анх бид нар чинь 400-500 км явах гэж зүгээр. Солиорлдог байсан шүү дээ. Хайш 50 яваа зогсоо хоноод байгаа юм уу? Эсвэл 100 яваа хоноод байгаа юм уу те? 400 км газар очих гэж хит хонч яваад байгаа юм би те. Тийм л байсан шүү дээ. Одоо л бид нар туршлагажаал те бас арай өөр төвшөнд очиж шүү дээ. Тийм л болцсон болохоос анх өнөөдрийн сказ одоо 9 жилийн өмнөх сказ гэдэг хоёр чинь шал өөр төв байхгүй. Ерөөсөө л тэгж явцсан. Тэгэнгუთ тэр байкер чинь үний мөн чанар хийгээд байк пост гэдэг зүйлийг харж байгаа байхгүй. Байк пост бол яг одоо энэ танаа подкастыг сонсож байгаа усуд хэлэхэд бол таатай байна. Байк пост бол нэгдүгээр яг тэнцээ амт нөхөрлөлийн байкер зам дээр ижилхэн амьдрал хувь заяатай усуд цуглараад оройндоо тухайн замыг А цэгээс Б цэг дээр амьд ирсэндээ баярлаад ганц хундаг тогтоогоод унтаад өглөө нь аялалтаа явдаг. Тийм усуд. Тэнцээ хүндлэл гэдэг бол номер 1. Тэнцээ хулгай байхгүй. Нэг нэгнийхээ эзүүст халтна гэж байхгүй. Эзүүс гэдэгт нь одоо бусдын эмгтээч гэдэг юм уу, тийм ээ? Бусдын одоо хэрэлж байгаа одоо нэг мацилкэн дээр байсан юм ингээ авчдаг ч юм. Тийм юус байхгүй. Монголд энэ одоо байк пост нь хэд байна уу? Монголд албан ёсоор байк пост байхгүй. Баггүй нөө. Тий. Байк пост ч ерөөхдөө мациклтэй явж байгаа улсуудын оройны одоо буудлын юм гест хаус тий. Тэр юуны хорооллын хаана хүннүү байк пост гэдэг. Үгүй тэр чинь клуб хаус. Клуб хаус нь шүү. Би байк пост бол Монголд одоо байхгүй. Байк пост яг энийг гоё бизнес болгоод хийчих улсууд бол зөндөө байгаа. Тэгээ байк пост унтах газар хэрэгтэй. Нүүр гараа угаах газар хэрэгтэй. Угаалгын машин хэрэгтэй. Тэгээд болоо мацилка аюулгүй хануулах. Тий. Бид нар Попо битээр явж байгаа чинь маш ингэ шийдсэн байхгүй. Хашаа байшинтай нэг ахуу байгаа байхгүй. Гадаа нь ингээд даацын нэг усны нөөцийн сав биш. Нөөцийн сав ингээд ил тавьсан. Доороо шүршүүртэй, угаалтай, каранттай, дотроо угаалгамжтай, тэр нэг юм том ширээтэй. Тэгээ унтах газартай. Тэгэл болоо. Бид нар чинь нэг аялж байгаа асуудал гэхээр тэгж мациклтай ингэж өөрсдөө нэг челленж хийж байгаа усууд нэг тийм сайхан үнэтэй газар хоноо те тухлаад өглөө нь тэгэл тэр нар тэр буулаас харах маргал нэг тийм сонирмш. Өө босон болоогүй хэвчил байхад тэгэл хэвдэл өглөө гараад хэвчил байвал тэгэл ер нь бол те мацикл аялал хамгийн гоё хэсэг л болж байгаа байхгүй. Тэр чинь амарчж байгаа учраас. Байк пост гэж ярихлаар ч одоо энэ ч бол санхүүжилтгүй зүйл шүү дээ те. Ер нь бол цэвэр зүгээр одоо яг мациклийн хоббинд
дурлаа. Тэгээд яг өөрөө тэр зовлон жаргалыг мэддэг болцсон тий. Тэгээд нэг мотоциклчд ирээд нэг сайхан зүгээр амраагаа тий явуулсан. Тэгтээ энэ бас нэг дөрөвтэй байлаа шүү дээ. Байк пост. Байк постууд нь өөрсдөө гоё дөрөнтэй дөрөвтэй. Амар гоё илгээ бичсэн мэт мэлээ. Хим аягтай. За жишээ. Би Cameron байк пост төрсөн. Одоо монгол хэлэнд орчуулах юм бол одоо хэрэгсэн зүйлээ яг хай те ариун цэнгэлээс Монголд тэнцээр гэсэн юм. Чи өнөөдөр энэ чи яаж согтож болно? Гэхдээ биднээс битгий хүүг асуугаарай. Яг л энэ зөвхөн баяршд унтдаг газар болохоос биш. Тийм газар биш. Бидэрт юу байхгүй гэж бидэрт сэтгэл байгаа. Чамаа хайрлах хүндлэл байна. Бидэрт юу байхгүй гэж гэсэндээ доор бичсэн байхгүй. 3310 Nokia 3310 цэнэглэгч байхгүй гэж. Тэрвээ чи хүсвэл бид нар чамд юугаар тусалж чадна. Гэхдээ хүүхэн битгий асууж байгаа. Тиймгүй амар гоё тийм анекдот тийм онгоно шиг тийм юм аюул гэдэг. Гоё тий. Масад бол яг тэр үз. Тэгээд юу гэж энэ жил яг та хоёр яг Веспата аялын маршрутаараа Скас бас 6000 км-гээ төлөвлөөд аялав уу? Тий. Тэгсэн. Энд одоо хэдэн хүн явв? За манайх чинь гэр бүлийнхэн дагаа явсан, мотоциклтэй явсан. Нийлээ бүрэлдэхүүний хувьд бол нэг арай 20 хүнийг бай. Тий. Тэгээ хоног өмнө явсан гэдэг утгаараа бас л нэг тусалж байгаа шүү дээ. Тэгээ тэнцээ ийм байк пост байгаа, энэ ч нэг ийм байгаа, энэ ч нэг ийм байгаа. Тэгээ манайх нэг айгуу гоё хүлээж авсан. Красноярск дээр хүлээж авсан бэлээ, Новосибирск дээр хүлээж авсан бэлээ. Гоё явчихад ирсэн. За аялал гэснээс юу зөндөө аялсан баг те энэ хугацаанд 9 жилийн хугацаанд клубтэйгээ юусан байгснаас хойш те цуг мөн соолоо ч юм уу. Тэгэд хамгийн одоо зөндөө аяллаас мартагдахаар хүн сэтгэл тоногсон гоё дурсамж бөгөөд эсвэгээрээ бүр тийм шантарсан аялал ямар юм байв? Гадаад Оросдоо ихэвчлэн Орос руу гарч те Оросд байв уу, Монголдоо байв уу? Эсвэл хамгийн гоё очсон газар нь хаана байв? Тэгээд түүгээр байв. Гоё асуулт байна. Юу? Орслог клубээр явжсэн. За. Амар бороо. Монголын зам дээр би тийм амар бороотой ерөөсө очирч исэн түүх байхгүй. Асууж юм. Зүгээр ингээ хуваагаад цутгаж байгаа юм шиг. Тэгэл явж иваа. Яах ингэ нороод явж. Тэгсэн чи гинт шээс өртөг байгаас. Та хамгийн хөвгөлтэй гэсэн шиг одоо хүмүүсээс нуугаад яг та нараас үзээрэй айгуу гоё шүү. Ойлгосон. Өмнө нэг өөр бас нэг хүнээс сонсч ирсэн. За шантарсан үе байна уу? Яа. Би тэр гоё бүр яг дуустал яриа заа. Тэгээ үнхээр амар бороо нэгдүгürt норцсон заа. Тэгээ угаасаа мацилка тэр хурдтай явж байгаа тэр унтраагаад дээрээс нь буугаад ийш яваад сарих хооронд л угаасаа норно. Тодорхой тийм үү? Тэгтээ би дараад нь шүү дээ. Салганаад. Тэгэл такс яат. Би чинь күндүүгөө зөвлөв шүү дээ. Шууд хусайл. Амар гоё мэдрэмж. Йоо. Ингээд бүр халуун түгээд. Йоо. Тэгээд дотроо би юу гэж бодсон. Энэ шээс бистгий тасалдаасаа гэж бодчихсон. За тэр хамгийн гоё гоё юм шүү. Бэс. Тэр ч угаасаа Чеклэрээ. одоо ингэ нэг мөчөг ундаг хүмүүс бол ямар замраагүй мамраагүй ч юм уу. Энэ чинь үнэхээр яг энэ амьдрал туслаад би яг энэ сүлд мэдэрсэн байна. Хожирч руу аялаа маш их цаашаа. Үнэхээр амар бороо. Яг л үнгээс би харсан л та. За үн дээр ямар ч тийм үгс том маргааш нэг өдрөө. За ажлын өдрөө чи бас л амжаад ирчих. Яг тэгж. Тэгэл за их баг урдаарч хамаахгүй тийм яаж 40 50 урдаарч бариад нэгээд нэг хэсгээ явж идэл хурх баг салхин залгадаад ингээл их би яг тэгэхэд шатарсан баг. Нөгөө нэг яг юу гэдэг штэ цагаан даваа болов. Одоо нөгөө юунаас имэлтээс ишгээ түүл өн рүү явах замд тийм яг тийм хэсэг зам бүр өнгөлцсөн юм шиг нэг зам байдаг штэ. За яг нэг орой морой явахлаа мангар юу яг энэ машин явж байгаа ч энэ дээр голохгүй тийм юм өс шиг харагдаж шиг. Би яг тийм зам. Тэгээ машин мотоциклыг голгаад агсаайсан баг. Тэнгууд нь би яг тэн дээр гүрийгээ за ямар ч юм унжлахгүй. Нөхдөсөө хоцорчлахгүй.
буугаад амармаараад гэхдээ нөхдөөсөө тасарчлаа бас юу баг. Тэ яг нэг тийм юм яг альч нэ чиний болж байгаа шиг байдаг байхгүй. Буугаад амараа суух ямар ч ялах байхгүй. Тэр бол бүх хэсгээрээ даарна гэдэг ч юм те. Амар нэг өөрийгөө нэг челленж өгөөд яв. Тэгээд хүн шалтардаг юм бил. Ингээд яа ингээд хэл бухсаа яа. Тэгсэн чи би яг том тэрийг нэлээд хүнд очиад та машинууд ерөөхдөө бидний утас бүр бага авах явж байгаа. Тэгээд тэр том тэрийг гүйцэл гарч ирэл миний мүцэг бухсаа хайдаг. Хаяал их яг тэрхүү оронд бодсон юм. Хүн үнэхээр ядраа шатраад яг тэрхүү оронд байх гэсэн бухсан. Энэ бол унал гэж байна. Би яг тэрхүү тийм. Гэхдээ яг тийм бодчоор 22-ын нөгөө имэйл рүү иргэдэг тойрог шүү дээ. Яа би бүр тэрийг арай хөтлөө байсан. Ядч имэйл гэж. Тэгэж бодсон. Тэр бас яг нэг моциклч хүндээс толгордог нэг юм гоё хэсэг юм шиг байгаа тий. Нэг бол шантраах нэг бол яадаг тий. За тэгээд миний одоо шантарлын зэг. Яг одоо Монгол хэлэхэд төдийгөөс өдийгөр хугацаа надад бол шантарсан юм одоо түйч ялга. А гэхдээ би магадгүй клубийнхаа тэр аялалд явсан бол шантрахаар байсан. Би тэр аяллаа талаар цугсан дуртай. Манай клубийн хөвчлийг ингээ бүтэн дөржсэн юм. Уртын даваа илүү юуны даваа илээ. Би зүгээр сүүлд нь сонсож байгаа шүү дээ. 60 км газар 7 хоног өлөө. Саяхан 6 хоног өлөө. Туусна гэж байна. Зүгээр зам гэж байхгүй зүгээр ийм том чулуу. Тэгэл ерөөсөө пердан иргэсэн л гин пердан эргээд пердагаа өндөрлөөд нөө пивний лааз ингэж тастаад ингэж хийсэн л гээд намайг суусан л гин тийм ээ тамхигүй болсон л гин өдөрчөнгөө яваад ерөөсөө 7-8 км явсан л гин би бол яг тэнцээ явсан бол шантрах байсан. 60 км 7 хоног хэрэг маш шантрахаа биш. Тий. Манай хэд явж байгаа нэг хүнтэй нутгийн нэг хүнтэй таарсан гинэ. За одоо зам хэрэг өгсөн. Бид нар одоо л засмал руу орж иж байгаа. Нөгөөдөл нь цаанаас ирж байгаа. Манай хэд нөө засмалаар нь явж байгаад яг тэр хоёр хүн уулзсан хэсэг байгаа байхгүй. Тэгсэн чинь эднэр нь болохоор за одоо засмал руу орж нэгээд эднэр нь болохоор амар замаар явж байгаад уулзж байгаа байхгүй. Тэгсэн чинь нөгөө хүн засмал руу одоо л орж ийн гэсэн чинь амар зүгээр л энэ том чулуунууд. Тэгээд тэдний чинь яг тэр түүх болох гоёо. Явсан. Тэг би бол хэрвээ тийшээ явсан бол үнэхээр шантархаар байсан. тэр крузертэй. Манайхан ч тухайн үед харьцангуй дуал спорттой байсан. Тэгээ бас л нэг хөвслийг анх ингэж тойрч зандаа харуулаад бас үзсэн шүү дээ. Тэр шантрахт үлүүч мэдэн нэг авах тасанлаа явж байгаа. Засанлаас салаад. Тэгээ шороо тэр харахгүй болчихдог байхгүй. Ингээд салсан чинь бороо орцсон. 60 км газар 5-6 цаг явсан. Би тэн дээр ноошtig бодсон байхгүй. Явахгүй гооч. Нэг шалбак дээр. Би тэрийг шантарл гэж хэлэхэд баг хичмээр юм байна. Тийм. Манай клубын тэр аялын бичлэг YouTube дээр байдаг шүү дээ. Үзэхгүй байсаал нэг нь унч. Бистаа гээл. Тэгээд нөгөөдгөө босгоод ирж дахиад дараа чинь яваад унч. Гээл. Тэгээд ерөөсөө нэг ингэж босгож өдөржингөө явсаар чил тэр өдөртөө 5 км үлдэхгүй газар явж байгаа. Би хэрвээ тэнд явсан бол яг үнэндээ би тэр үед л шантарсан гэдгийг яг хуулаад одоо бол байхгүй. Надад бол байхгүй. Тэгээд яг гол нь тэр бүх зам туулаад очих газар очно гэдэг бол тий. Яа нөхдөөрөө бахархдаг тэгээд хамт явж байгаа нөхдөөрөө бахархаа өөрөөрөө бахархаа тэгээд эргээд ямар зам тууснаа бодоход хүртэл нэг амар зэжүү замыг тухайн үйлчлээ бүх хараалаа уншаад тэгээд техникээ эвлэн байран бүр яг тэнд очсон ч хамгийн анз жаргал яг тэр нэг орой байдаг тий. Яа хэдүүл юу тоосоо. Тэгээд нүүл хадлын явдлын хүн тэр хүн нэг олон хамгийн гол нэг хүнд нүг өөрт нь амар том дурсамж үл. Тэгээд тэр дурсамжийг бүтээлч хамт найз. Тэр чинь хүн уурлан инээ бүх арш хүний нүнстэй бүх арш гарч байгаа шүү дээ. Тэр болгонд нөгөө нэг мэдээж нэг санаа бодлоо нийлцэн хандвал хэвшээ тундаасаа шалтгаад нэг нь буцсан ингэ тэгнэ гэсэн юм байхгүй. Бүгд гоё очиод тэр газар чинь. Ер нь л моциклчтай амьдрал юм сайхан юм тий. Тэгээд бас нэг зөв нөхдүүдтэй нийлээд тий тэр хүмүүстэйгээ бас энэ урт замыг туулаад энэ аяллаа үрэн юм. Тэгэл сайхан тусамж хэлбэтэй юм да. Тэр яг энэ аяллаа подкаст бэлтгэхээр бол манай би чамд нэг хүнийг санал болгож заяа. Манай клубын road captain Баги гэж залуу. Гэхдээ тэр хүнд бол нэг цагаар хангалтгүй. Аливаа юм чинь эхлэлээс нь яваад өрнөл хэсэг нь яваад төгсгөл хэсэг нь юм. Зөө нэг аяллаа дүүгнэ гэхэд мангар урттай чам бүрэн юм. Гордны кино шиг зүгээр одоо саяны миний ярьжсэн зүйлийг бол зүгээр чам бүр ямар амар юм бэ гэж бодгол нь ярих тийм залуу байгаа шүү дээ. Үдцсэн юм хамт явсан юм шиг ярих юм. Тий хамт явсан юм шиг. Би дааш тэр хүн шиг тэгж гоё ярьж чадахгүй л да.
Тэгээ тиймэрхүү бас нэг гоё ядлын удаа туулцсан хүнийг үсийг сонсгосон. За нэг сонио асуулт асууя. За сонич яг юу бас тэрний төлөө ер нь зоржлого асуултаас нь хэлэхэд. За төвшөө асар их мөнгөтэй. За бас цаг зав байгаа. За. Моциклтойгоо зөвхөн аль улсыг зорих уу? Очмоор энэ улсад би моциклтойгоо очмоор гэсэн улс. Яагаад тэр улсыг ер нь сонгох вэ эсвэл тийм юм зүйл байна уу? Бага. За, хаалцаж. За энэ бол яг миний бүр маш одоо сэтгэлийн тий одоо нэг тийм аялал байдаг. Миний мөрөөдөл гэж хэлж болно. Хэрвээ үнэхээр надад цаг хугацаа одоо чиний хийсэн, сая хийсэн бүх зүйл байх юм бол миний нэг юм аялал байдаг. Тэрний төлөө бас зорж байгаа шүү дээ. Зорж байгаа. Тэрийг бас хийх. Би хизээний цагт хийнэ гэж боддгийг. Би ч одоо ингээд ерөөхдөө ингээд лаймаа хийгээд нэг жоох нэг тийм entertainment тал руу болчлаа шүү дээ. Хэрвээ яг надад тийм боломж олдох юм бол их хаатын замнал гэдэг контент бол хиймээр байдаг. За. Би энэ моцикл унаад 13 дугаар зууны үед Чингисийн Баатрууд гэдэг шүү дээ, тийм ээ. 13 дугаар зууны одоо манай монголчуудын дэлхийд айлгаж ирсэн одоо тэр байлдан дагуул гэж байгаа шүү дээ. Тэдний туурайны мөр одоо хүртэл эзэлж исэн газар, хөгжүүлж исэн газар, түүхээ бүцээлж исэн газар, за цэрэг аймаг байлгаж исэн газар. Түүхийн судлахад бол энэ бол бүгд байгаа. Тийм болохоор би бүр контентын баг авч яваад тий. Одоо юм болчиход байгаа юм. Манайхан сошиалд болохоор юу үзэж чинь гэхээр бүгдээрээ өөрсдийнхөө дуртай зүйлийг мэдээд байгаа юм. Дуртай зүйлийг үзээд. Тэгэхэд өнөөдөр хүн болгон түүхэн дуртай биш шүү дээ. Тэнгүүд биднэрт байгаа байхгүй. Ихүүш чамд боломж байгаа. Чамдаас боломж байгаа. Энэ юу гэхээр бидний үздэг хардаг бүлгэм гэж байгаа шүү дээ. Одоо Amazon-ыг анх найз нартайгаа хийгээ те одоо ингээ Хонзотойгоо Бэгитэй ингээд бид нар чамд олон болоод бид нар тэгээс эхэлсэн шүү дээ. Бид нар ямар ч буст пост хийгээгүй. Энэ одоо өнөөдрийн байгаа 83 мянган хэрэглэгчтэй бид нар хязгаарч худалдаж аваагүй. Бид нар 9 жилийн хугацаанд энийг хөгжүүлээд ирсэн. Бид нар тодорхой хэмжээгээр Amazon-с ямар нэгэн мэдээллийг аваад тэгээ орж ирээд энэ чинь ингээд эдгээр маань юу хийх болоо гэж хараа суучдаг гэсэн. Тэгэхээр миний бодлол гэхээр одоо энэ залуучууд тийм моцикл амар сонирх чинь манай бас хүмүүсийг бас үзэж чинь тийм биднийг бас үзэж чинь гэлэг утгаараа бид нар энэ залуу хойчүүдтэй хоббигоор нь дамжуулаад дуртай зүйлээр нь дамжуулаад энэ 13 дугаар зууны үеийн ч юм уу те Чингис хааны байлдан дагуул их хаатын байлдан дагуул хаатын замнал те яаж явж ийсэн одоо ийшээ биерэмж явдаг юм уу те эсвэл ийшээ станы орнуудаар явдаг ч юм уу тэн чи ямар нэгэн байдлаар бидний түүхтэй холбоотой нэгэн байж байгаа гэдэг утгаараа би өөрийнхөө аяллаараа тэр болгоны хобби нэгтэй улсуудаа хүргээд явах бол энэ бол миний туйлын мөрөдлөө. За энэ юу биелэх болох юм. Гац авчих. Ийм сайхан үг хэлсэн чинь гэдэг шиг нөө. Ийм сайхан хантаас чинь нөө хямраас тэгээд гэдэг шиг. Яг нэг дуртай зүйлээр агуу зүйл нь бадраах гэдэг байхгүй юу? Гэхдээ there's the why not. Тэ? Чин морин туурай одоо хурж явсан газар моциклийн бас нүрийг тэ бас гаргаж авах бүрэн боломж одоо ерөнхийдөө байна шүү дээ. Энд чинь тэр чигээр ямар ингээ талаагаар ажиллагдаад байгаа шиг газар тэ. Тэгэхээр бид нар хүч чадхаар хэмжээний бас гоё мөрөдлөө. Найзын мөрөдөл биелэх болтгоо. За баярлалаа. Би сая одоо 83 мянган хэрэглэгч гэдэл одоо ингээл аюулж штэ. Одоо яг би чинь яг нэг тэр сүүлд нэг ярьж ирсэн юм чинь амар гоо тэмцсэн байхгүй. Бас надад үнэхээр зүг юм байна ч гэж бодсон. Чи нэг групп нээсэн тий. Тий. Тэр групптэй бас хүмүүст аюул том хэрэгтэй мэдээллийг бас хүргэж байгаа тий. Ерөнхийдөө одоо би бол анх одоо моцикл худалдаж авсан жил гэх юм бол 22. 22 онд одоо хамгийн анхны моциклын каст би чамаас авч ирсэн. Би чамд буцаа гэж хэлээ. Чи бид нэг үйл ойлголцож ирсэн. Би тэрийг мартдаггүй. Яагаад гэвэл тухайн үед төсөө надад бас аюул зүг гаргалгааны өгнүүд надад хэлж ирсэн баг. Тэгэхээр би нэргүй нэр үнэхээр л тийм шүү дээ гэж үзсэн. Өөрөөр хэлбэл хүн болгонд нэг моцикл унахад нэг мотивац үзүүлдэг хүмүүс байдаг шүү дээ. За одоо би одоо тэр хүнийг хараад
мотоциклч болсон байгаа ч юм уу тий. Одоо ерөнхийдөө дийлэх Монголын залуучууд ерөнхийдөө болоод нэг тэнгэрээс дэш 3 метрийн тухайл яригддаг шүү дээ тий. Тэр залууг нь болж. Энэ шиг яг төвшөө надад ерөнхийдөө бол миний ингээд мотоциклийн замлалд одоо анхны асгам хийгээд бас ингээд сонголтын дээр бас аюул гол нөлөөлж ирсэн. Тэгээд ер нь бол одоо надад чиглэх бас өшөө олон залуу зөндөө олон залуучууд одоо төвшөөгийн лайв үзэж байгаа мотоциклгүй зөндөө өсөх шүү дээ. Мотоциклгүй одоо залуучууд үзэж байгаа. Би юу сонгож унах вэ? Тэгээ юу сонгож унах би гоё харагдах юм. Эсвэл миний имижд юу таарах юм чи тий. Одоо яг гэдэг шиг би өдөөрөө костюм жагт ажилтаа явдаг бол одоо надад ретроны төрлийн мотоцикл бас зүгээр. Ер нь тэгэхээр энэ яг цаатуудаа юу гэж хэлэх гээд нэг гэхээр ийм олон залуучууд одоо яг төвшөө одоо ийм зуны хамт олон таа бүхэн одоо тэгэл энэ хүмүүст нэг мотоц үзүүлж авч энэ групп бас нэг бас асар том зүг. Тэр группийн тухай гоё танилцуулж. Тэр одоо ер нь бол дийлэнх нь бас яг чиний лайв бас үзсэн байгаа. Одоо яг манай одоо подкастыг сонсож байгаа залуучууд тэр амарчтай групп. Тэр группийг би ингэж бодсон юм аа. Бид нар энэ зоны хамт олон ерөнхийдөө тодорхой хэмжээгээр одоо мотоцикл ундагч тэг хүмүүст бол нэг инфлюенсер гэдэг нэг тийм нөлөөллийг үзүүлээд байна шүү дээ. Тэгэнгүүт биднэрт янз бүрийн улсууд одоо мотоцикл унж байгаа, ундагч унгууч тэг ингээд биднийг бас үздэг улсууд чинь тэднийхээ хэмжээний нөлөөлөгч нь одоо манай хамт олон болчиход байгаа байхгүй. Тэгэд бид нар эргээд тэр хүн санал тавих гэхээр бидэрт ямар нэгэн тийм одоо үнц байхгүйсэн. Тэр нь юу гэхээр зүгээр нэг лайв хийдэг тий. За яг янз бүрийн нийгэмлөө тулгуурласан янз жижиг контентууд бол хийн л дээ. Тэнгуүтээ за сүүлийн одоо яриа хэлхээс өмнө сүүлийн 4 жил одоо хаанза бит одоо сая сүүл манай Бэги маань орж ирлээ тий. Мөө маань байж ингээл бид нар ингээл Yamaha гэж ингээл хөгжүүлээл яваал гэдэг. Тэнгуут эргээгээд за энэ ч яг бизнес гэдэг зүйл бол явагдаж байгаа. Бид нар бол бизнесийнхаа маркетинг хийж байгаа гэж нэг хэсэг хүмүүс харж болж байна тийм үү? Тэнгуут эргээгээд энэ зүйл чинь үнцэн гэдэг зүйл чинь хэрэгтэй болоод би бас өөрийгөө жоо үнэлмээр санагдаж байгаа. Хүн асуухад би асуултыг хариулж өгч байна. За хүнд хэрэгтэй мэдээллийг хүргээд өгч байна. Тэр хүн өөрөө хичээгээд өөрөө үнэхээр 100% те мотоцикл гэдэг зүйлтэй хайртай бол өөрөө ч гэсэн судалгаа хийх боломжтой байхгүй. Хитрхи юмыг амарчилж, хитрхи юмыг хялбарчлах сонирхолтой улсууд дийлэх хувь нь эзэлдэг байхгүй. Айгуу сонирхолтой юм ярих уу? Хаасан Венесуэл, хаасан Итали, тэ жуулчд ирнэ. Тэд нар ямар ч уцаар ихгүй шууд манай хаягийг олоод ирнэ. Монголд байгаа хүн. За жишээлбэл хороолт байгаа нэг залуу. За жишээлбэл энэ юу зэн зайсанд байгаа залуу. Залгам. Байна. Ажиллаж байна. Та хаяг хана. Google Maps дээр байгаа. Яг хэлээд өчгөө миний утас яах гэдэг нь. Ерөөсөө нэ. Тэгэд тэрийг судлахад те бид нар чинь бүгдийг мэддэг төрөөгүй шүү дээ. Бид нар ч гэсэн хоббиндөө ингээд цаг хугацаагаа зарцуулаад тэр болгон чинь тодорхой хэмжээний золиос гаргаж байгаа шүү дээ. Өнөөдөр юу гэдэг чи би орой болгон 8 цаг 9 цаг ингээд сүүлийн 3 жил ингээд лайв хийлээ тийм үү. Тэгэхэд Төвшөө гэдэг хүн, Хоонцоо гэдэг хүн, Бэги гэдэг хүн, Мөө гэдэг хүн бид нар юу золиосон хамгийн энгийн жишээ бид нар сүүлийн жилүүдэд гэр бүлийнхэнтэйгээ орой хоол идэг байхгүй. Тийм том зүйлийг бид нар өөрсдөөсөө золиосон байхгүй. Яагаад вэ гэхээр энэ чинь бас л бизнесийн маркетинг тийм үү. Өнөөдөр бид нар нэг цаг өдрийн нэг цаг ч юм өдөр ч юм уу 3 цаг ч юм уу хэдэн цаг ч ингээл өөрсдөө боломжтой цаг дискور шөнийн үүрийн тэг ингээл лайв гэдэг ингээ хийхэд бидэрт хандлт байхгүй шүү. Бидэрт юу хийж байгаа борлуулалт хийж байгаа хүмүүс те вебсайтаар хийх гэж үзсэн. Аянгаа найзтайгаа нийлээд үзсэн болоогүй. Тэгээд за ерөөсөө энэ Facebook гэдэг зүйлийг барьж авах юм байна. Тэгэл хэлсэн. Тэгэхэд бидний золиосон зүйл тийм байгаад бид нар яагаад өнөөдөр тэр хүмүүсийн хэрэгцээтэй байгаа мэдээлэл. Гэхдээ интернетээр зүгээр бэлэн байж байгаа мэдээллүүдийг тэр хаалтаа групп нэгэд нэг хүнээс би зүгээр тэгсэн. 20,000 төгрөг авъя. Тэгээ сайн тэн дотроо ингээд асуух юм байвал асуу. Тэгэл нэг тийм групп. Яг нэг жоон үнэлгээр гаргамаар. Золиосон зүйлийнхтэй бас нэг тайвширмаар байна шүү дээ. Тэ? Ягахгүй золиосыг бол манай хамт олон бүгдээрээ хийсэн. Хөгжлийн төлөө Yamaha энэ зөрөд яг хоо дагчлаа юм шиг яг харж байгаа. Тэр нь бол миний хувьд бол харахад баян шинийг илэрхийлэхийг аяа хүсэж байгаа. Тийм. Шинийг хүргэж таалагдсан. Юу вэ? Тэ шин юу гарч ирсэн юм тэрийг барьж аваад эсвэл өөрсдөө шинийг илэрхийлэх гэдэг байгаа юм. Таалагдаад байна.
Шин зүйлийг ч тий одоо нэг галзуу санаа гэж яддаг шүү дээ. Тэгээ яг үндэ нэг галзуу санаа нэг байхгүй л дээ. Зүгээр үгүй галзуу санаа чинь бусдын амар байдаг. бусдын хийж байгаа зүйлийг хийгээгүй зүйлийг оруулж ирэх нь амар гоё байхгүй. Гэтэ манай хамт олонны хувьд бол анхны их тодтолтой зөндөл юмудыг хийжсэн. Тэгээ тэр бол нэг яриад яваад идэв. Тэгээ уусаа дараа нь хаалгыг гоё байхгүй юу? Би нэг асууж байгаа марчлаа. За билээ ярьчлаа. Одоо ингээд одоо Монгол зөндөл юм мацилкийн дэлгүүрүүд байгаа шүү дээ. Тэнгуут бидний хийжсэн санааг те дараа нь хийгээд босоо дараачихаа төлөвлөгөөнд бид нэр ороод ингээд явж байгаа. Бидний хэрэгжижсэн санааг өөр газар ингээд хэрэгжүүлэх яг тэр 8 гоё байдаг. Гэтэ тэрэн дээр бол бид нар бол угаасаа нэг наа чи манай санаа гэх те юм бол урд ярихгүй. Угаасаа эн чинь хөгжиж байгаа юм чинь бүх салбарт маркетинг хэрэгтэй тийм ээ. Бүх салбарт борлуулалт хэрэгтэй те. Тийм болохоор зүгээр л төрүүлээд хийчих л. Тэгээ сүүлд нь наад чинь бид нар хийжсэн шүү дээ. Та нар маа нар гэх. Ямар өнөөдөр нэг бодлоор 1000 жил амьдрах гэдэг хүн байгаа шүү дээ тийм. Толгой хөдөлгөл байхад зөндөө арга шүү дээ. Тийм санц. За би яг нэг асуулт амар би яг төвшиг дуусах юм лээ гэж. Надаа бидний мэдхээр Amazon хамгийн анхны бүр яг энэ нэгдэл одоо яг 502 одоо нэгдээд тий энэ яг анх хэдэн онс гэсэн. Одоо яг та энэ хамт бол нэгдэхэд бас юу гişүү гэсэн. Та хоёр нэгдэл одоо хүмүүс их гоё штэ. Тийм. Нэг армакийн нэг хүн байна. Газ гэдэг хоёр гэдэг. Одоо бас бол 4 байна уу? 4 байна уу 5 жил юм. Яг л чиний наа ярьж байгаа чинь бид хоёр хийж чадсан байхгүй. Гэтэ бид хоёр ажиллаа клубийнхаа дотоод ажил руу ерөөсөө ордоггүй. Энэ хүмүүс ингээл клуб болоод клубын задраал тэгэл нэгнийгаа ингээл үзээ ятаал ингэдэг штеп. Тэр ингэсэн, энэ ингэсэн, тэр гэсэн. Нөхөрлийн найрамдал гэдэг Yamafa гэдэг үн цэнийг тэнцээ гаргаж ирсэн байхгүй. Өнөөдөр армак юмсэн. Скас юмсэн. Бид хоёр хоёулаа нэг өдөр хуцаан усаар хоёулаа ингээд өсөө сууч. Тийм үү? Тэгэхэд одоо чамаас ч тэр надаас ч тэр бид хоёр клубийнхаа асуудлыг хоорондоо ярилцсан. Бид хоёр ч гэсэн клубүүд юм хэлдэг. Amazon гэдэг зүйл чинь тустай зүйл, клубүүд чинь тустай зүйл. Гэхдээ өнөөдөр та хоёр нэгдсэн байна шүү дээ. Хар хэрэг, Iron Rider. За тийм ч манай Lone Rider гэж. Газарцсан юм. Яг сайн санаагүй шүү. Энэ чинь юм баггүй. Бид нар клуб гэдэг зүйл л хамаагүй. Эцээс цаана найз нөхөрлөг байхгүй. Тэгээ Yamafa гэдэг үг чинь you are my friend, you are my family байхгүй. Чи бол миний найз, чи бол миний гэр бүл. Ингээд Honzo битэрийн хийж чадсан зүйл гэр бүлийг үүсгэсэн байхгүй. Одоо манай Yamafa family тэг гэр бүл дотор 10 гаруй залууч. Бүгдээр өөр гэсэн бизнестэй. Гэхдээ бүгдээр моцикл ундаг. Нэг ясандаа Amazon Yamafa-гийн манай тэр дэлгүүр шүү дээ. Ерөөсө клуб хаус. Хүн болгон ажил мэргэжлийнхээ онцлогоор стресстэй. Тэ гэр бүлийнхээ хантайгаа ярихгүй сэдв байна. Ээж аавтайгаа ярихгүй сэдв байна. Хүнд нэг дотоод сэтгэлийн нэг амар амгалангуй хэрэг болно шүү дээ. Хүн болгон тийрэл орилоо тэ гэж орилмоор үе байдаг шин. Amazon бол яг гэр бүл дотоод ороод ирсэн гэр бүлийн гишүүд бол зүгээр амралтын цаг. Чийлэр. Ажлын стресстэй ороод ирэнгүүт тийчээ бид нар сайн 13-аас удаг тий. Эсвэл өөр юм ярьдаг. Тэр хүн чинь нэг чөлөөт орон зай хэрэгтэй шүү дээ. Хүүхдүүд одоо тэр өдөр өнжүүлж чаддаг юм юу ч гэдэг. Гэхэд Amazon-ы хувьд Yamafa-гийн хувьд тэр чинь насны өгч өдөр өнжүүлэх байхгүй. Тэг гоё чийлдэг. Ажлаас гадна гээд инх тайван эргчлөө. Тийм газар. Amazon нэг байж байгаад нэг контент хийгээд идэв шүү дээ. Богино хэмжээний. Нодлон өвөл санагдаж байна. Юу л таны зарлагын тухай нэг сүүлд хизээ та зарлага хийсэн бэ гэдэг. Тэнгүүтээ хамгийн сүүлд хийсэн зарлагыг шилжүүлээд байдаг. Цааш тэр дансрам. Тэр ямар нэг зориг агуулгатай байсан уу?
бусдад нэг юм хэлэх гээд байгаа ч юм уу? Агуулга байсан уу? Агуулга нь болохоор яг жоохон уус төрлөө орсон. Өнөөдөр иргэдийн амьдрал нь яг ямар аваа вэ? Зөв. Гэдгийг харуулахыг хичээсэн. Тэрэн дээр одоо бүр яг ингээд нүднээр гэж нэг өвөөтэй тарсан юм. Тэр өвөөгийн хэлсэн үг зүгээр үнэхээр зүрхийг зурсан. Тэр нь юу вэ гэсэн чинь бид нар чинь таны хамгийн сүүлийн хийсэн зарлагч хэдэн дөрвийг хүнлүү шилжүүлсэн бэ гэдэг. Тэгсэн чинь тэр өвөө юу гэж хэлсэн бэ? Ахын ч тэтгэврийн хүн юугаач өрхөв те. Тэрээс амар хэцүүсэн. Амар юу гэдэг. Яг тэрийг сонсголоо аюу хүн дээр авдаг. Тэгэхээр ер нь бол тэр нэг юм байдаг шүү дээ. Ингээм Монголд гэх юм уу та. Яг ингээд өвөл болохоор бүх юм хар барам болчих. Та нар тэгж санагддаг. Яг ингээд тэнгэрэнчтэй хүмүүсэнчтэй таа гэж ирсэн. Тийм нэг нийгмээсээ болооч тийм нэг тоодонгийн хувц өмсгөлээр одоо утаа уняар угаар тэ ингээд нөгөөх нь тод юм өмсч. Тэгвэл нийгмээрээ тийм аим хар барам болчихдог шүү дээ. Тэгээ тэр нь жоохон хөнгө нэмээл гэж бодсон. Өөрөдөө дэш уус төрлөөл хандаж нэг юм ард иргэдийн байш үү. Тийм. Чиглэл харуулж зорьсон. Гэхдээ иргэдийн амьдрал яг юу вэ гэдгийг харуулсан. Түрүүн бас нэг клуб клуб гэж бас ярьлаа те тухайн. Тэгэхэд бас би нэг асуулт зүйл бодож байсан. Гэхдээ яг энэ бас нэг хариулахгүй байж болно бас. Одоо клуб биш нэг гарч ийн те. Бас клуб гэж байна. Бас өмнөх хооштой гарч байгаа. Тэгвэл ямар байгаасаа клуб ямар байгаасаа гэж боддөг вэ? Эсвэл тэд нар өөрсдийнх нь асуудал хамаагүй юу? Эсвэл гаднаас харахад ийм байвал клубуд ингэж шинээр гой гарч ирэх юм гоё та. Гарч ирсэн бол ингэж нэг та нар бүлэг болж чадаач юм уу? Ийм байгаач гэж хэлмээр зүйл байна. Маш гоё асуулт байна. Ер нь бол ийм штэ. Клуб гэдэг чинь сонирхолтой улсуудын сонирхолтой хүмүүсүүдийн нэгдэл. Тэд нар яаж хүчин төгөлдөр хүчтэй байх вэ? Цаашдын хөгжил явдал нь юу ах вэ гэхээр тухайн клубүүдийн дүрмээрээ хязгаарлагддаг. Одоо ингээд аль руу хүмүүс хэлээ ярьжсэн шүү дээ. Чанга дуу, манга дуу гэл. Энэ дүүнэр маань клубын харьяалтай ч юм уу ийм болчих юм бол ямар нэг юм засаглалд орчих юм бол өөр байхгүй. Зөв талаасаа. Тийм. Клуб болгон одоо өөр гэсэн онцлог шин чанарыг агуулсан дүрм жоромтой тий. Бид нар бол одоо тэрийг бол нэг ярилцах шаардлага байхгүй тий. Гэхдээ аливаа юмч дүрм хязгаарлалт хэрэгтэй. Дүрм байх хэрэгтэй. Тэгэл нэг л мэдсэн чинь баахан олон клубүүд хинж мэддэхгүй гэл хүмүүс ярьдаг штэ. Тэр өнцөг бол айгүй буруу өнцөг л гэж боддог. Өнөөдөр Игүүш бэлгийн хоёртой төвшөө гэдэг хүн ярьж байгаа ш. Тэрнээс энэ манай клубын миний ярьж байгаа үг болохоор клубын үг төлөөл биш. Би яг өөрийнхөө үзэл бодлоо ярьж байгаа. Тэгээд энэ сайхан орчин бүрдүүлж гисэн тий. Тэгээд би өөрийнхөө өнцгөөс ярьж байгаа ш. Тэгэхээр бол клубүүд бол аль болох байх хэрэгтэй. Яг олон улсад бол нэг бүсчлэл нэг газарт бол тэдээс дээш тийм клубүүд бол байх ёсгүй гэж ярьдаг л та. Бидний онцлогч нь өөр шүү дээ. Би яг яа гэж сууж ирэхээр нэг тийм юм сонссон байхгүй. Монголд одоо гаднаас жуулчд ирэнгүүтээ Монгол бол яг цөөхөн амтаа 3 сая. За тэнгууд Улаанбаатар чинь сая гараад байгаа амтаа сая 500 онц. Эсвэл мөртлөө асар их моцикл, асар их клубүүд байна. Тэнгууд та нар заавал клуб байгуулах хэрэг байна уу? Хуучин бай үндсэн хуучин клуб оролдох гэж надад хэлсэн байхгүй. Тэгээ видео сонсоод яагаад тэгээд асуусан. Өөрөөсөө зүгээр яагаад юм гэж байгаа юм бол шинэ клубүүд гарч иж нөгөө хуучин клубүүд нь сэм нэг бодлоо. Энэ тэдний гарч идэр шинэ клуб мэдээ шинэ илэрхийлээ хайгаа юм бас салхи оруулж байна тийм ээ. Ийм байхыг яагаад хүсэхгүй байгаа юм бол гэж би бодсон байхгүй. Тэр таараж хаас. Гадны соёл болоод Монголын соёл гэдэг чинь өөр байхгүй. Гол онцлог. Гадныхан ч гэсэн мотоцикл ундаг одоо энэ cruiser choppers те mob old school төрлийн ундаг залждаг нэг нь угаас тэгж л хардаг шүү дээ. Бичигдээгүй шүү дээ. Кинон дээр нүрэл
промошн хийгээл нийгэмд харуулж чинь тий. Мотоцикл ундаг усуд бол ийм тийм. Зөндөл кино ш. Expendables гэж байна. Harley and Marlboro гэдэг байж байна. За тэгээд нөгөө ямар айдруулээ нэг зөндөл тийм кинонууд. Тэр кинонууд гол өнцөг нь юу юм бэ? Ерөөсөн мотоцикл ундаг залуучууд бол хар тамхи наймаалдаг тий. Хүүхэн шуухан наймаалдаг. Хүний наймаанд оролцдог. Тий. Тий. Нийгмийн нөгөө талыг нь мафийн бүлэглэл байдаг ч гэсэн тэнгуут эргээд тэрийг нь мотоциклчтай олчихж байгаа юм. Тэгэхээр тэр Холливуудын амар том реклам сурчлагаа тарих угаалт гэдэг зүйлээр чинь Монгол хүртэл тийм ороод ирсэн байгаа шүү. Тэгээ бид нар Монголд бол тийм нөхцөл хизээж байхгүй шүү. Энийг зүгээр соёлгээл аваад үлдсэхэд бол тэрийг яг тэр утгаар бол хөгжинч ч байхгүй. Харин эргээгээд одоо юу гэж чинь бас л миний үнцэг шүү. Одоо энэ гадны одоо том клубүүд шүү дээ. За яста жинхэнэ утгаараа нэг янз бүрийн хууль бус 8 хийдэг тийм ээ. Ийм сегментэд үйл ажиллагаа явуулдаг. За энэ сегментээс болоод нөө ямар нэгэн гэмт хэрэгт холбогдоод ял идэлжсэн ч гэдэг юм уу тий. Клубын түүхэнд дандаа дарк тийм ээ. Энэ клубүүд Монгол улсын газар нутгт дээр бол үйл ажиллагаа явуулах миний хувийн зөвсгөл хизээж зөвшөөрөхгүй. Яг үнэ. За тийм байна. Манай зөвлөлч юусэн өөрөөсөө тэгэл юуг яг тэр нэг хувийг одоо дэмждэггүй. Одоо зөвлөлт хариалгаж байгаа одоо групп те юмсыг бүгд л юу гэдэг бол одоо нэг хувийг одоо за ийм одоо ингээл юу гэдэг чинь зөвлөлт одоо хүсэлтээ өгөхөд та энэ шаардлагыг хангасан байх хэрэгтэй гэдэг шиг те. Ингээд бол Монгол улсын хэмжээнд бид нар зөвхөн цөөхөн авах та тиймэрхүү болж байгаа. Яг тийм энэ нэг нийгмийн масс бас хүлээж авах нэг тал байгаа даа. Үзсэн кино, сонсон мэдээлэл, reels ч юм уу те ингээд нэг тийм мотоциклчтэй гэдэг гэж ярих. Гэтэ бол яг энэ төвшөө бол яг өөрийн өнцгөөс хэлж байгаа ч гэсэн бас нийт мотоциклчдыг бас аюулгүй төлөөлж хэлж чадчих байгаа юм дээр чинь. Тэгээд айгуу сүулт нь бөөөн болох үедээ энэ чинь ер нь төвшөөл гэдэг хүний хүчит бодол шүү. Тийм л ихтэй бараг хэдүүлээ явж нэг юмыг бодоод байгаа байхгүй юу? Бас нэг талаас. За төвшөөгөөс нэг юм сонирхолтой асуулт асууя. За. Энэ зон. За. Монголд нийтдээ одоо байгууллагатай 5 жил тийм хүрээнд хугацаанд нийт Монголд яг хэдэн мотоцикл болсон? Би альдуу зүйлийг тоо статистиктэй аягүй яг дуртай л да. Гэхдээ наа асуулт гэж би бол хариулахгүй. Хариулахгүй. За тэгвэл болоо хамгийн оргил үе. Одоо энэ 5 жилийн хугацаанд. За оргил үеч гэж байхгүй. Гайгүй. Би ч юм зүгээр манай хамт олон, M-зоны хамт олон би ч юм ганц гоё гал юм яриад заяа. За. Манай M-зоны хамт олон юу хийж чадсан бэ гэхээр өвлийн үйлрэлд гадаад цаас ороод хасах 30 градустай байхад бид нэр хамгийн анх мотоциклийн дуудлага худалдаа гэдэг зүйлийг лайваар хийсэн. Тэр өвөд бид нар 120 гаруй мотоциклыг борлуулсан. Зөвхөн өвлийн үйлрэл. Сайн биш. Тэр үйл болохоор бид нар юунд дээр тулгуурсан гэхээр өвлийн үйлрэл нэг мотоцикл зардаг. Үн хямдхан байдаг. Ерөөсөд тэрэндээ тулгуурж ажилласан. Бид нар өөрсдөө тэр мотоциклыг оруулж ирэх. Зүгээр за чи надад за төвшөө хөшин маань ч одоо юу гэдэг чи одоо цагаан сар болчих. Араас нь ингээд март болох гэж тий. За дээрэс нэг ийм юм асуудалтай. Машина зарчлаа унааг болчих гэдэг. Хөшин чи мотоцикл сэтгэл сэртийлэн хям бүнэ. Танаахан санал болгоё. Та нар борлуулаад өгч. Ерөөсөө л бид нар хүмүүсийн гар дээрээс мотоциклуудыг чамаас аваад нөгөөд нь чамаас аваад нөгөөд нь тэрийг тийм үйлчлэгээсэн. Тэр өвөл бол зүгээр хамгийн гоё. Тэр өвлөө санаж. Тэгээ үнэхээр яг сэтгэл сэртийлэх юм гэдэг шиг тий. Чиний хэл тэр яг секси үнэтэй. Тэгээ хүний мотоциклыг аваад нөгөө хүн зарахаар эргээд бас хариуцлага энэ зон үржилөө. Тий. Бас эн чинь аюу том даван тал واخхой. Тийм ээ. За тэгэнгүүтлээ. За нэг фан их юм уу одоо ямар их фанэж биш үү за одоо нас ганцаараа мотоцикл унаалаа гав ганцаараа. Хөдөөч бай. За хөдөө. Юу чийлрээ дотроо ботл чинь юу боддог вэ? Байгалгаа. Яас айгуу тэгж чад тийм. Айгуу тийм. Уран сайхны тийм. Лаглагын асуултууд явах юм аа. Дараахан бүр гоё.
хүн болгон боддоо шүү. Нөгөө л ахгүй юу? Нэрээс Нөгөө л ахгүй юу? Одоо энэ зон дээр хүмүүсүүд одоо манай Ямафа те гэр бүлийн усууд маань ирээд тайвширдаг нэг цэг хэрэг болоод байна шүү дээ. Тэд нар тайвширлын зэг нь энэ зон хэлээ тийм үү? Тэгвэл төвшөө гэдэг үний тайвширлын зэг нь хаана вэ? Яг л чинь тавьсаас. Ийшээ дэше явж явахдаа тайвширдаг. Тэр улсууд стрессээ тайлаад ингээд гой орчныг энчээр байж хад би нэг тэрэнд нь орж ирэл яа ийм байна. Тэдний нэг гой сайхан байдлыг алдагдуулаад яах вэ? Надад бас нэг орон зай болоод байна шүү дээ. Тэгээ миний орон зай л ерөөсөө тэр байгаль их дэлхийдээ холбогдох. Энэ нэг өөдс ирж байгаа салхины одоо хүний энэ арьс чинь битүүн өгч штэ. Энэнгээр ингээд аавах те. За тэр шиврээ борог яа шивээс илгэж байгаа шүү тэр өвдөлтийг биеэрээ мэдэх те. Би гоо заримдаа бүр нүцгэн явчихдаг. Гой санагдаад. Тэ? Ялангуяа нар жаргаал тэнгэрээ аяа шарлаад улааж тэр киност амар тий. үзэгдэл болсон. Яг улаан үгүй эрхүү явж хат наа мэдээж бүр төгс байсан заяа. Студенка гэдэг нэг галуут нуур лөө. Гүсиний озер байгаа штэ. Гүсиний озер л орж чад яг тэр боломж өгдөг. Фүү дахиад ороод ингүүд яг ингээд амар том нуур. Анх би орслоо явж тэрийг юу гэж бодсон гэж. Оо писта байгаль нуур эхэлж байна. Үгүй байхгүй юу байгаль нуур зөвхөн нэг нуур байгаа байхгүй юу. Тэрийг харсан чил цаанаас ингээл яг ингээл нар ингээл гараал те. Яг тэнгэр газар нийлсэн шүү. Оо тэр мэдрэмж бол амар шүү дээ. Оо за байгаль нуур чи ингээд ирчдэг юм байна гэл. Их том юм ботсон. Ойрхон л гэдэг юм. Тэгэл цааш явсан. Манай байгаль нуур чи ямар амар том юм бэ. Үзэсгэлэнтэй. Бооноор ч баг 4-5 хоног яваад дуусна. Фестивал оролцсон газар байгаа байхгүй юу? Фестивалд оролцсон газар нь болохоор юу? Яг юунд гэдэг юм? Брэд Орсын хэл надад яг одоо нэр нь орж ирэхгүй. Брэд Орсын хэл гэдэг хөөх. Тинчээ юу болж байгаа хөөх? Фестивал болж байгаа шүү дээ. Тэгэхэд нэг ийм зүйл байлаа гэж бодоход энэ цэг дээр нь болж байгаа хөөх. Тэгээ цаашаа ингээд эрхүү ороод ингээд ингэж яваад Листвиак орж байгаа хөөх. Листвиак ороод яг ингээд эрен гараад харсан чинь нөгөө нэг харсан чинь гэж ерөөсөл нөгөө нэг Maps дээр газар зураг дээр харж байгаа шүү дээ. Тэгээд фестивал болсон газар яг тэр нөгөө хэрэг дээр байгаа хөөх. Тэгэхэд тэр хоёрын хооронд баг хэдэн километр байсан? 700 хэдэн километр гэж байна. Тийм том газар. Зүгээр л наацхан жишээ шүү дээ. Одоо манай хөвсөл далаач гэсэн маш том л тоо. А гэхдээ л нөгөө нэг үндэсний бахархал те тэр юм бас төрнөө. Ягаад энийг өгсөн болч гэх юм уу те. Тэгээ яг энэ хоош явж аваад Орос Брэдийн хэл гэдэг байхгүй. Тэр хэл дээр очих юм бол бас их олон юм бодгд тийм л. Юу яагаад өгсөн юм бол те ийм сайхан байгалийн үзэсгэлэнд. Мод дуусаад Монгол гэдэг чинь үнэн шүү дээ. Хоошоо гараад эхлээл тужийн наслаар ваа ямар гоё мод гээл. Хоошоо гарна. Оо ямар гоё ногоо юм бэ сүүлд нөгөөдөөс өөд. Тий. Оо нөгөө л мод. Битүү модон дунд явсаар яж байгаа очиж байгаа. Тэр амар гоё тий. За тэгвэл мотонд хоббироод тийм гэр гой дурлаад амьдралд чинь гой шимлэг зүйл мото гэдэг зүйл мото ертөнцлөө ороод гой амьдрал чинь гой шимлэг зүйл болж чадсан уу хөнгө нэмж тийм би яг гүн зэм асуу. Харин тийм ээ чиний асуултанд одоо зүгээр бас нэг асуу гэсэн бодол зугаал асуугаад Гоё асуулт. ийм өгшөө. Ихүшээ. хөнгө амьдралын хөнгө нэмж чадсан уу бусдыг бас би гой хоббитой байгаасаа заавал наа чи одоо хоёр талтай. Яг би бол анх хоббитой байсан. Тэр хүмүүс аягүй олон юм асуудаг байхгүй. Яа төвшөө ханзаа мөө бэги эдгээр ингээд гоё ингээд хоббигоор ингээд амар гоё ингээд амьдраад идэх гоё залж шүү дээ. Хувийн бизнесийг хизээл бол хизээгээ хаагаа явчих болно. Яг энэ дээр гаргасан хамгийн том золиос нь юу гэж? Цаг хугацаа. Үгүй шүү. Хоббигоо эсрэгээр нь хамгийн дургуй зүйл болгосон. Энэ талаар хоёр бодж утсан. Энэ бас айгүй сонир шүү. Одоо би за зүгээр жишээ шүү. Харли Дэвидсон 883 гэдэг мотоцикл миний мөрөөдлийн мотоцикл байлаа. Миний мөрөөдлийн мотоцикл. Оо тэр л өстой нэрээ юу гэдэг те одоо хамгийн гоё мотоцикл. Мөрөөдлийнхөө мотоциклыг оруулаад ирлээ. Хүмүүс их хэмжээгээр борлууллаа.
нөгөөт нь энэ ч асуудалтай байна, тэр нь ч асуудалтай байна, энэ ч юм байна, тэр нь ч юм байна гэдэг нэг хобби гэдэг зүйл чинь эргээгээд нөгөө хариуцлагатайгаа холбогдоод, ажилтайгаа холбогдоод капгүй болсон. Энэ бас бидний аюул том золиосуудын нэг нь. Одоо энэ мотоцикл борлуулж байгаа залуучууд би зүгээр асуумар санагдтал тэ бидэрт ингэж яг өнөөдрийн одоо танаа тэ яг өнөөдрийн Chicana Vibe гэдэг ийм гоё дэлгүүртээр тэ Wrap гэдэг ийм подкаст шиг ингээд тэднэртэйгээ бас ингээд ярилцаад суух боломж байхгүй. Хэрэв боломж нь байдгүй би асууж үзээлж байна. Миний өгшин чи хобби гэдэг зүйлээ бизнес болгоцсон. Гаднаас бол харагдахад ийм байдаг. Тэгээ яг өнөөдөр чиний амьдрал дээр яг ямар болчиход байна. Дуртай зүйл дургу болгоцсон байна. Нөгөө нэг үрээд идэг цаг хугацаа тий зориулаад байдаг бүх юм эргээгээд ямарваа нэгэн байдлаар эдийн засгийн ч гэдэг юм уу. Скол хариуцлагч гэдэг юм уу. Скол өр зээлч гэдэг юм. Ингээд нөгөө нэг дуртай зүйлсээ жоох ингээ алхам алхмаар ингээ холдоод. За мэлгээ бас сонь цаа тий. Чи бол амар гоё тайлбарч чадчих. Тэгээ үнэхээр бүр ярианч бүр ороод байна. Хайгуу гоё орж байл бас. Миний хувьд одоо би яг хоббиныхоо хүрээнд одоо ингээд Chicana Vibe дэлгүүр нээж гоцоо надад амар бас нэг солионц гарч ирж байгаа байхгүй. Гэхдээ яг энэ ч нэг техникээс арай өөр болохоор бас нэг өөр төр л та. Миний хувьд бол мотоцикл миний амьдралд орж ирээд аюу нөхөрлөл авчирсан надад. Бас аюу тийм респект авчирсан. Тэгээд ерөөсөө мотоцикл аваад гоё явчих юм шиг л бодож байсан чинь мотоциклыг те дагуулаад өөрийнхөө стил имижийг өөрчлөө. Миний амьдрал бол аюу том эрсдэл хүсэл авчирсан. Ер нь бол одоо биш тэгэл одоо 22 оноос хойш л мотоцикл унаал одоо ерөөдөө те яг крузер англи руугаа чиглэл рүү тэгэл ороод клуб юм гэдэг чинь явж байгаа бол сайхан байна. Тэгээд мотоцикл болсон зүгээр салхийг эдисээр мэдрэнэ гэдэг. Одоо яг чиний сайн хэлдэг шиг те үнэхээр яг салхийг эдисээр мэдрэнэ гэдэг чинь бол үнэхээр жаргал. Тэгээд тэр байгалийн өнгө төрх мөрөх та тэр зүйлүүдтэй бол тэр бол үнэхээр нэг байгалаас авч болох хамгийн гоё том кайфуудын бас нэг том илэрэл. Миний хувьд бол яг хөө зүгээр амьдралдаас бас гоё нэг өнгө чимэг болж чадсан. Үнэхээр би энэ одоо гэдэг зүйлд хобби чадсан. Одоо ингээд клуб байгуулаад явж байна те. Гоё ингээд одоо цаашдаа би явна. Тийм зүйлтэй амьдралд их гоё өнгө нэмж ирчүүч бас нэг жоогоос өгсөн сэргэлт те. Өгч чадсан гэж. Тэнгууд яг наад чинь нэг бидний анх орж ирсэн юм яг адилхан болчиход байгаа. Тэнгууд төвшөө гэдэг хүн Хоонза гэдэг хүн гэхээр тийш чинь нэг маш олон тий цаг хугацаа хобби гэдэг бүх юм ингээд зарцуулаа тий дээрээс нэг бид нар ямар нэгэн байдлаар нэг хүнд ямар нэгэн юм борлуулахад араас нэг тодорхой хэмжээний хариуцлага байж байгаа шүү. Тэгээ тэр хариуцлагууд нь ингээд одоо нэг чи сая хэдийг борлуулсан бэ гэдэг чинь энэний чинь тоон ихсээд ирэхлээр тэр тухайн хүн болгонтойгоо ингээл хариуцлагын юм байдаг байхгүй. Бид нар одоо ч гэсэн асуудалтай өнөөдөр бид нар лайв дээрээ тэр одоо яма фак гэл тэр цаана ямар нэг асуудал байгаа шүү дээ. Тэрийг заавалжгүй бид нар тэрэн дээр бол яриад байх шаардлага байхгүй. Гэхдээ бид нар бол хангалттай зүйлээ золиослсон. Тэгээ одоо ч гэсэн тэгэл нэг юм идэлээд байна гэх юм уу те. Тэгэл ингээл гоё явж л байна. Тэгээ бол өшөө гоё хөгжүүлэхийн төлөө цаашдаа явна. Тий. Аюу том хойд юм байна. Одоо ертөнц одоо тий мата. Яг дуус хараа гэж яахгүй. Одоо ертөнцгээд асар том юм гэр бүл байд юм байна. Би анх мотонд хоббиод олж харсан. Тэгэхээр том гэр бүл байна. Одоо ертөнцгээд өөр ертөнц захаад байна гэдэг. Би бүр байсан авсаа шүүрч аваа. За нэг чамаас зүгээр нэг аюу хөргөө юм асууж байна. За. Та ярьж байгаа. Тэгээ ийгүүш сая чи ертөнц гэсэн штэ. Наатан дээр чи би бас нэг юм бас нэг сонир бодолтой. Хүмүүс нэг энэ шал өөр ертөнцтэй хүн. тэгээд Энэ өөр ертөнцтэй хүн гэдэг ярьдаг штэ. Тэнгууд тэрийг бол ингэж бодоод яг хаа ертөнц гэж битгий яриач. Бид нар улс нэг галактик нэг одоо дэлхий гэдэг те нэг юм гариг дээр ингээд бид бүгдээрээ байгаа. Тэгвэл энэ арай өөр өнцгийн хүн ч гэдэг юм уу те. Арай өөр сэтгэдэг. Бусдаасаа нэг ондоош гэж байгаа штэ. Нэг нэгнээс ондоош
ондоошлон л өөр гэдэг ч юм уу. Надад яг манай найз ингээд замдаа асуулт энэ шал өөр ертөнцтэй гэдэг. ертөнцийн нь бол өөр ш. Бид нар уусаа нэг агаар нэг дэлхийд л ингээл амьдрал бүх юмаа бусдтайгаа хуваалцаад амьдарч байгаа штэ. Хамгийн гол нь тэр хүний нэг ондоошлол болоод дуртай зүйлтэй цагаа гаргаж чаддаг. Өөрийн гэсэн үзэл бодолтой үнэнч гэхдээ бусдын үгийг авч тунгаадаг тийм хүмүүсийг яг юм өөрсдийн ертөнцтэй гэж ярьдаг юм бол гэж бодоод байна штэ. Энэ зөв юм уу? ертөнц гэж байдаг бол одоо төвшөө одоо өөр ертөнц бай гэж бодъё. Тэсвэлээ. Өөр ертөнц хэрэг байдаг бол тэр ертөнцийн төвшөө шиг ийм сонин сод хүмүүс л амьдэрдэг байх гэж зүүрлж бас хэлээ. Бас тийм баг. За санснаа өгшөө. За чаас. Энэ зүгээр бүр амар тийм гоцтой биш ээ. За зүгээрээ. Чистэх одоо нэг амар сүртэй бодлоо. За, манай юм юу вэ? Нэг versus гэж ярьдаг шүү дээ. За. Тийм зүйлээс. Энэ яг тухайн юуны нэг хүндэд бол халтсан зүйл шин зүгээр нь дотоод яг төвшөө гэдэг хүнээс асууж байгаа асуулт. Royal Enfield уу Kiwi юу? Харьцуул. Дүүр харьцуулт. Брендийн харьцуулт уу эсвэл тодорхой хэмжээний одоо Royal Enfield тэр загвар уу эсвэл Kiwi юу гэж байгаа. Зүгээр ерөнхийд нь одоо чамайг Royal Enfield сонгох уу Kiwi сонгох уу гэдэг. Тэгээд энэ дундаас ямар ч моцыг сонгож болно шүү дээ. Зүгээр брендийн сонголт. Брендийн сонголт дээр наача ямар хэцүү сонголт юм. Нөгөө нэг хариулахгүй л ууч муудаг тийм байхгүй. Тэгж байгаа байхгүй. Наача брендийн хувьд бол харьцуулшгүй хоёр брэнд байна. Тэр юу гэхээр би чамд асуулт чинь буруу байна гэж асууж байна. Хэрвээ чи хөнгөө явах юм бол за би байк хүн, тэгээ байкер хүн. За би мотоцикл авах гэж байгаа. Тэгэх юм бол би QJ брендийн Kiwi-г сонгоно. За Kiwi. Kiwi юу, Suzuki юу? Suzuki? Suzuki юу, Ducati юу? Suzuki? Suzuki юу, Kawasaki юу? Kawasaki? Kawasaki юу, Indian юу? Kawasaki? Kawasaki юу, Yamaha юу? Yamaha? Yamaha юу, BMW юу? BMW. За. BMW юу, эсвэл Honda юу? Яа, ингэж шахах хэрэгтэй. За BMW. За BMW юу, Victor юу? BMW юу, Trafo. BMW. За, BMW юу, эсвэл Harley Davidson юу? BMW. За төвшөөс сонголтоор BMW бэст. За. За тэгэхээр яг энэ зүгээр яг ийм бохгүй яа. Нийт бас нэг маст айгүй юм хүрэх зүгээр л энэ хөнгөн л асуулт. Тэгээс шүү дээ. Тухайн брендийн зүгээр тэр мотоцикл үү гэж асуув зүгээр. Зүгээр хөнгөн маркаар асуув. Тэгээ уусаа юу штэ нэр брэнд сонголт гэдэг чинь одоо техник гэдэг чинь уусаа нэг зүйл тийм ээ. Техник гэдэг чинь уусаа л нэг зүйл нэг бүтцтэй ингээд энэ чинь нэг альтернатив нөө ярьж байгаа нэг ондоошлохгүй. Би өнөөдөр Harley унаа эсвэл Indian дурлал нь, Victory дурлал нь тэр л тухайн хүний хувь асуудал. Харин хамгийн гол нь дуртай зүйлээ сайн судлаад өгөөч л. Тэр бол бид нар хэлээд өгөх шаардлага байхгүй. Дээрээс нь хүмүүс нөө мотоцикл авмаар ямар оцлох вэ? Гол нь эхлээд төрөл. Энэ бас чухал зү. Тийм төрөл маш чухал. Юу авах, кросс авах юм уу? Тэ? Төрлөө сонгоогүй гэж би юу авах вэ? Ямар зүгээр үг вэ? Тэр нөө яг худалдаан дээр байхгүй болохоор сайн мэдгүй. Амар сонь асуулт авч байгаа шүү. Өөрөөр дэлгүүртэйгээ сууч. Сайн байна уу? Сайн. Нэг мотоцикл авмаар байна гэсэн. За. Юу авах вэ? Би энэ Harley Davidson авах юм л эсвэл нэг Cross-ыг авах юм л. Би тэр хүн юугаа ацаа хэлнэ тий. Дөнгөж боломжтой хоёулыг наваа гэж хоёул өөр. Хүн хэрэглээгээ тодорхойлох хэрэгтэй. Тэгэхгүй бол яг энэ зүгээр наазахын жишээ бүр хачаач асуулт бид чинь зөндөө орж байгаа шүү дээ. За сонирхолтой асуулт юу? Балаа юм байна. Тэр бол яриач яах вэ? Эстонэр юу Дубай явах уу, Дорногов явах уу гэдэг шиг юм ярьж байгаа байхгүй хүмүүс бол. Тэгэхээр ууса бүх юм нээлттэй. Жохон судлаад өгөөч тий. Тэр болгоны бид нар өгөх шаардлагагүй шүү дээ. Та бүхэн үнэхээр дурлсан зүйлдээ цаг хугацаагаа зарцуул. Өнөөдөр чи хажуучнаас байж байгаа тэр эхнэр гэдэг хүнийг чи ямар үн цэнээр тэр эхнэрээ олж авлаа тий.
Тухайн чиний одоо юу гэдэг чи одоо эхлэлтэй тавьсан саналч гэдэг юм уу тухайн үед чи ямар юмыг зориулж илаа тэр цаг хугацаагаа бод чи үнэхээр мотоцикл гэдэг зүйлийг сонирхож байгаа бол тий за боли мотоцикл гэлэхгүй зүгээр ямарваа нэгэн зүйл дуртай бол тэрийг өөр нь жоохон судлаач тэгэл болоо өөр юм бол нэг хүсэж байх юм байхгүй За манай Брап мото подкаст мань хүрэлцэн ирсэн. Өшөөдөө маш их баярлалаа. Энэ их ярилцлаа, маш олон зүйл ярьслаа. Цаашдаа ярилцах зүйл бас маш их байна. Бас цаг авчуу байна. Starbucks дийлээ. За манай Chicana Vibe билгүүрийн зүгээс гарын бэлэг. Төвшөө маань ерөнхийдөө бас яг Chicana стилийг Монголд бас хөгжүүлэхэд аюулгүй хувь нэмэр оруулж чаддаг. Яг л олон залуучууд чи яг энэ урсгал энэ брэнд одоо юу гэх чиглэлийг хүмүүстэй мотивац өгч чаддаг. Тэр найзтай гэж Chicana Vibe-ийнхаа. За баярлаа. За мөн та бүхэнд хэлгээд манай одоо анхаа бол бүр бичсэн тий. Алмонд Тий? Алмонд Хамгийн хурдан тайлбарладаг өмдний тэлээ. бүр тайлбарлах зүйл байна. За мөн тэгээд За Алмонд крафт фэсилити урсгаас гэдэг подкастын хамтлаас. манай подкаст хамтлаас. за баярлалаа. Тэгээд нөгөө За тэгээд миний найз ми брос цаг зав зарцуулаад оролцоод бэлэн далангуу байж өөрийнхөө зүгээс аюулгүй баярлалаа. тэр нөгөө сүүлийн үг гэж яддаг шүү дээ. Тэгээд өнөөдөр сайж бас хэллээ. Соёл болсон соёл хэрэглээ гэдэг зүйл чинь яг нэг төвшин нэгээд цугтаа хөгжиж байна. Тэгээд энэ гоё зүйлийг энэ подкаст өнөөдөр найз нь маш олон жил лайв хийгээд зөвхөн өөрийнхөө өнцгийг илэрхийлж чадахгүй тий бусдад хараалуулдаг, зөвхүүлдэг зөндөөл юмтай одоо бич биш одоо манай хамт олон бол тийм хүнтэй тулгарч илаа. Тэгээд өнөөдөр хоёр найзынхаа ийм гоё зүйлд өнөөдөр найз нь өөрийнхөө бодол гэдэг зүйлийг бас тойртоо сайхан ярилцлаа. Магадгүй олон жилийн хугацаанд бас энэ ч бугларсан асуудлыг бас танай подкастыг дамжуулаад бас би хинбэ бид нар хинбэ гэдгийг бас өнөөдөр энэ контентыг үзэж байгаа улсууд бас чөлөөтэй сайхан ярилцлаа. Тэгээд энэ сайхан боломжийг олгосон танай хамт олон энэ сайхан орчныг бүрдүүлсэн Chicana Vibe тэгээ энэ сайхан төрсийг бичиж байгаа ард сууж байгаа арын албаныхантай маш их баярлалаа. Тэгээд мото соёлд Монголд хөгжих болтугай. Нэг үхрийн эврэг дөрвөл мянган үхрийн эврэг дөрвөн тэгээ бүгдээр дор бүргээ гоё хяналтайгаар энэ соёлыг түгээгээрэй гэж хэлээ. Ямафа гэсэн дуусгая. За тэгээд манай подкаст хүрэлцэн төвшөөд бас дахин үнээр баярлалаа гэж хэлмээр байна. Тэ. За манай подкаст бол яг одоо Chicana Vibe дэлгүүрээс та бүхэн үрж байна. Манай хамтран ажиллагч бол Almond Craft Hersid урлагийн дэлгүүр урлан Diamond Chicana Vibe дэлгүүр мөн манай подкастаа хамтран ажиллах хүсэлтэй хувийн байгууллагууд байвал энэ доор гарч байгаа 8805 7021 гэсэн дугаараар холбогдоод бид бүхэнтэй холбогдоод хамтран ажиллах боломжтой шүү. За тэгээд let's Braf. За тийм. За дуусгая. Ямар огцом дуусгах гэж. Хэцүү шүү дээ. Харин би зарим жоохон байд дуусгаарай гэсэн юм.